Сайн бацхан уу? Бид юм бэ бидний подкастыг үзэж байгаа өдрийн мэд төргий. Өнөөдрийн сэдэв зүүн гарын хаан тулс. Бидний зочноор багшийн сургуулийн багш доктор профессор Наа Сүхбаатар багш маань оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Асуулт маань төв хүчлэгт ойрдууд хэдүгээр зуун бичиж эхэлсэн бэ? Ойрдууд гэж хин бэ? Ой иргэдөө, ойр төрөл хүмүүс үү? Энэ талаар та. За. Сайн байцгаана уу? За би энэ сэдвэр одоо сонгогдоод ярьж байгаа үндсэн шалтгаан бол би төвх ухааны докторын зэрэгээр тэр юугаар битсэн л да. Монголын төвхийн тод бичгийн сургуульчуд гэдэг. Тод учгтэр байгаа түүхийн сурвалжуудыг судалсан хүн байна шүү дээ. Тэгээд тэр нэгсний тод учгийн сурвалж бол тод учг бол ойрдуудын бичиг. Зүүн гараа хантулсын төрийн албан бичиг. Тод учгийг бол зүүн гараа хантулсын төрийн албан бичиг байсан учраас тухайн үеийн Төв Аз, Дундад Азийн улс орнуудын төрийн албан харилцааны бичиг. За магадгүй Манж Орос хоёрч хоорондоо харилцахтаа бол тод учг баримжаалсан харилцаагаар эхэлсэн. Тэгээ зүүн гарын нөлөөнд байсан олон новог аймагуд тод учгийг хэрэгэлдэг байсан. Зүүн гар унсны дараагаар 1820-аад он хүртэл хасаг, киргиз зэрэг улсууд бол тод учгээр одоо манж захитал бичээд байсан. Оросд. Киргизүүд Оросд бичсэн захитлууд нь тод учгээр байгаа. Тэгэхээр тод учгийн маш тийм том сурвалж байсан багхгүй юу? Тэгээд сурвалжийг л судалсан хүн байгаа. Тэгээд яг ойрдын төвхийг ярих эрх үсэж ийн гэсэн үг л те. Тэгээд тод учгаар үтсэн түүхийн сурвалжууд тэр алган харилцааны бичгүүд. Тэгээд дээр нь тод учгаар нэлээд олон түүхийн зохиол үтсэн. Тод учгаар баг одоо завинтын нуухай жамс түүний шавнираас эхлээд 200 гаруй ном судар орчуулсан. Гэлингэл том баац та. Тэг хамгийн гол нь тэр ойрстийнхэн түүх хүчлэгийн битэл дотор бас юу вэ тэр ойрдуудын өөригөө ер нь хэн бэ? Хин гэж бодож байгаа вэ? Өөрийнхөө одоо өөрийнхөө түүхийг яаж үтсэн бэ гэд тэр Артемийн дотоод сэтгэлгээг харах боломж олгосон л та. Тэв ингээл тэмс дамжаад багш нарыхаа заавраар ингээд мэдээж энэ сурвалжуудын барьцсан хүн уншижсэн хүн ингээд судлаад дараа нь бол мэдээж бусад хэлний сурвалж үзээд ирэхээр ойрдын төвх ерөнхийд нь судлагдаад энэ чиглэлээр юм хийгээд байгаа л та. Тэгээд одоо таны асуултанд хариулах би хэрэгтэй вэ, хэрэггүй юу гэсэн утгаар л одоо бас асуугаад байна. Тэгээд би яг миний сүүлийн 20 жил энэ ойр судлалын бааз суурийн жахан их томсох юм. Күрэгийн доод күрэгийн их томсохч үгээд нэлээдгүй олон цуврал нь хийсэн. Өөрсдөөч бичсэн ийм төрлийн нэг 30 гаруй хурал, эрдэмжийн хурал хийсэн. Эрдэмжийн хурал бол их зоригтой байдсан шүү дээ. 10 жил 20 жил гэж хийж байгаа юм боловч цаана нэг хүн судалж дийлэхгүй сэдвийг маш олон хүний хүчээр судалж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд нэг харахад бол ер нь ойрд бол түүхийн 3 үе дээр яригдана. Монголын түүх дээр. За эхнийх нь бол Монголын нууц төвчөний үе юу? Эсвэл тэр болж байгаа өрнж байгаа үе явдлаар нь бол Их Монгол улс байгуулагдсан 1206 оны бар жилийн урт талд хойд талд нэг юм энэний мэдээ орж ирнэ. Дараа нь бол одоо Ёон гүрний унсны дараагаар Элвэг хааны үед 1390-д онд дахин улс төрийн давцанд гарч ирнэ. Дахиад гурав дахь нь бол 17-р зууны эхэнд гарч ирж байгаа. А тэрний ингээд яг их гарч байгаа их юм гэж л тэр мэдээж түүх мэдээж үргэлжлэн. Тэгээд 17-р зуунаас хойш хэм бол
бидний нүдэнд их тодорхой харагдаж байгаа юм л да. Бүх хөдөлгөөнд нь харагдаж байна. Сүүлийн судалгаа ордын одоо миний ганц хүсэж байгаа юм бол ордын тэр зүүнгэр хаант улсын түүх торгуу хаант улс, хошуу хаант улс гэдэг нэг холбоотой гурван улсын түүхийг процесстэй болгох хэрэгтэй байна л да. Процесс гэхэр та инженер ойлгож байна. Одоо лог дараалтаа нохо жилд үйл явдал болсон бол гахаа жилд хулган жилийн хаяад явчихгүй шиг тий. Нэг ийм судалгаа хийвчээ. Тэгэд ингээд судалгаанаас харахад бол энэ ойр дэлхийн иргэдэнд өөр 1780-аад оноос эхлээд энэ ойрчлын судалгаа эхэлсэн юм байна. Тэгэд судлаачид хангалттай тийм тодорхойлдог гэсэн юм бэ гээд. Ойр төч хэм бэ? Мэдээж эхлээд энэ нэрнээс нь олж шті. Ямар учир таны нэр тэгж асууж шті ойр ямар ч төр. Тэр бороо дээр төвтөн дорж банзаараа тэр гүтээ бүтнийг төгсдэг гүр одоо нэг хэсэг бол тэр. Ойн ард гэсэн үгээр тайлбарладаг л тэр. Тий. Ойн ард. Тэгээд энэ бол яг миний хувьд ч гэсэн яг явцгүй юм байна. Байгаль нурын баруун хөдөлтөлтэй гэсэн. А тэр их ч гэсэн одоо өөртөө бас тэргээ тайлбар. Ой модны ар талд байгаа юм уу? Эсвэл ой дотор байгаа ард юм юм уу? Тийм үү? Гэтэл 13 дугаар зуун тэр ард гэдэг үг л байгаагүй. Тэр Монгол хэлээр бол 10 гэж хэлсэн. Тэгээд энэ хүчиндэж одоо бөөгнүүлсэн нэр байна л да. Гэтэ энэ нэр том их явцсан одоо хүмүүсийн тарих толгоонд ч байгаа зүйл. Яг тогтсон зүйл бол байдаг юм байна. Тийм байхгүй. А зөөр а дахиад нэг нь бол тэр Огуц та. Арамстидийн том санал л да. Арамстидийн саналыг өнөөдөр ч гэсэн одон жил 20 онд өгүүлсэн түүхч алтан сүгч гэсэн дэмжээд л одоо бүр ингэж Огуц эртний тэр Огуц аймгуудын холбооноос илцсэн аймаг гэсэн санаагаар яваад байна л да. А за нэг төрлөн бол тэр ер нь Монгол Овг аймгийн нэрэн дээр дээ өсөх байж штэ олон тооны дээ. Тэр дээгээс нь салгаж эцэх ёстой гэсэн нэг байр суурь. Одоо дөрөвд гэдгийг дээг нь авахаар дөрөв. Мянгад гэдгийг дээг нь авахад мянган. Төмөдөөс төмөн гэдэг гарч ирээд Монгол дээв. Тэр ойр гэдгээс нь дээг нь авах юм бол ойр гэдэг үг байгаа л да. Тэгээд судрын шуулганд энэ ойрын төрхийг санаатаа сонсоргүй бичгтэй. Их олон аймагуд байна гэж хэлсэн баг. Энэ нэг аймаг нь энийг бол хутгаа бих толгойлж байна гэдэг. Толгойлгоч штийг нэг л аймаг нь толгойлгоч нь хутгаа бих байна. Тэгээд хутгаа бих төрүүлээ Чингис хаантай контакт үүсгээд Чингис хаанаас сойрхол аваад тэрэ Чингис хаан ч гэсэн тал нутгийн язгууртнууд баг өвхөд дууссан байсан. Чингис хаан ч одоо татаарыг ингээд мэрэгдэг ингээд ингэсэн шүү дээ бүгдийн. Тэгээд Чингис хаантай уд барил худ ураг барилдах хэмжээний язгууртнтай уд ураг барилдана. Тэгэхэд хутгаа бих гараад ирж байгаа юм л да. Тэгэл тийм ч алдарт хооронд энэ худ ураг Чингис хааны охин чичээг нь Аа чичээг. Тэгээд ингээд явж байгаа шүү дээ. Хариу өгөлцөж авалцчихин. Хадам аав гэх тийм хутгаа гэрчин. Тэгж болж байна тийм. Тэгээд ингээд явчих жоох. Тэгээд хутгаа бих бол тэр нэг аймгийн толгойлогч. Тэгэхээр би юу хэлэх гээд байгаа юм бэ? Мөс төвчөө болон судрын шуулганы мэдээгийн нийлгэлцгэр хутгаа бихийн байрлал их олон газар гарчиж байгаа юм л да. Чингис хааны эсрэг жамхын толгойлсон эвсэлд явж байна. Энийг бол бид нхинтийн нуруунд явж байна шүү дээ. Гэтэл бол мэрэгдэх хөөж хат бүр эрсэс мөрийн дуун дурсгалд хутгаа бих бас зам сааж байна. Тэр чинь алтан хоогор. Тэр энэ мөнгөд олон аймагуд байсан. Тэрний нэг толгойлогч хутгаа бих. Тэгэхээр энийг юу гэвэл тэр нь ойр гэдэг үг нь одоо ойрхон ойр одоо олон аймагуудын тийм одоо утга гэсэн л тийм байр суурийг түүхийн процесс талаас нь харах юм бол харагдаад байна. Тийм. Тэгэхээр миний санал бол ойр гэдэг тал руугаа явж байна. Тийм. Аа дахиад өөр олон саналууд байна. Ойрдыг бол хойно гэдэг үгтэй холбож явуулсан байна. Манай Бадам Батан багш ингэж 5-6 санал байна шүү. Та бол хоёр саналыг л асууж байгаа учраас. За, Чингис хаан их Монгол улсаа байгуулсан. Тэгээд ойрдууд тэгвэл хинээ захиргаанд байв. Нутаг ус нь хаагуур байв. Тухайн үеийн ойрдууд юм. За, тэр би бас хоёр сурвалжаал хэлэх гэж байна. Нуус төвчөө судрын шуулганы зөвөр мэдээлэл юм байхгүй. Энэ одоо энд тэнд байсан гэдэг саналууд бол дотор
тэр самлууд дотор бол монголчууд ч нэг одоо баруун зүүн төвийн түн байсан гэдэг яриад байгаа шүү. Чи бол тийм ойлголт дээр ярьж байгаа шүү. Сүүлийн үед бол энэ төвийн түн гэдэг ойлголтыг ярихгүй байна. Ерөөсө баруун зүүн хоёр гар байсан гэж. Тэр баруун зүүн гарын тэнд байгаа нэрний овг аймгийн нэрийг бол судрын шуулганд байгаа юм л та. Ингээд нэрлсэн. Тэр хоёр дуудыг бол шууд баруун төвөнд хамаатуулж ойлгох юм ойлгох зүйл биш. Энэ мянган мянгалах буюу энэ засаг царгын маш том шинжил бол 1206 онд явагдсан. Тэр бар жил Чингис хааны хаан ширээн залаад тэр чинь хаан ширээн залах явц нэг өдөр залаад маргаадсан. Тэгээгүй маш их олон үйл ажиллагааны одоо бодол үйл ажиллагаа шинжилийн эцсийн цэг ч юм уу 1206 онд Чингис хааны хаан ширээн залаад улсаа ингээд мянгатууд болоод мянган ууйдыг томилж шүү дээ. Ойрдуудын орж ирсэн алын ёсоор орсон явдал энэ үйлдэлээс хойшоо юм байна. 1207 он учраас бид нэр хүчээр мянган хуваах боломжгүй. Зүгээр судрын шуулганы мэдээгээр бол ойрдын нэг мянган урайхаа гэж байна. Судрын шуулган их хоригд очсон тухай мэдээл хараал ирж. Тэгэхээр яг тэр үеэс эхлээд улс бол дөрөв хуваагдсан тийм ээ. Одоо эзэмшлийг төгөөддөө өгч штэ Чингис хаан. Энэ Чингис хааны энэ гаргасан зарилгуудыг бид нэр Чингис хааны үед гарсан зарилгууд хожим ер нь зөрчигдөөгүй. Одоо бид нэр их Монгол улсын дараа тэр хожимч гэсэн одоо улс тэлээд л яваад хэлээ л дээ хүлээгүй болсон мэт гээд. Анх Чингис хааны сойрхсан тэр газар нутгийн асуудал энэ дөрвийн хооронд булаалцалтаа байхгүй ерөөс. Огт булаалцалтах тийм зөв ил хаант улс зөчийн улсын хоорондын газар нутгийн маргалдаан зөрчилдөөн бол шинээр эзэлж авсан нутг дээр гарч иж байгаа. Түүнээс биш Чингис хааны үед тогтсон зүйл огт өөрчлөгдөв. Цагаад өгөөдөө ч гэсэн яг ийм байдлаар явсан. За хожим жоох өөрчлөгдөв улс нэг дээр өөрчлөгдсөн болохоос. Тэгэхээр би бол яг хөө манай зарим төгөгчд бол Умард мянган гээд тий дахиад зүүн баруун төвөөс гадна Умард мянган гээд ярьж лээ нэлээ. Энэ бол түүхийн баримтгүй учраас бид нэр гүйдэж болохгүй. Гүйдэж болохгүй. Тэгэхээр юу хэлэх гээд вэ? Ойрлууд бол ямар нэгэн бүтц зохион байгуулалтанд орсон байна. Магадгүй эхлээд зөвчин эзэмшилт байсан. Зөвчин эзэмшил нөгөө өгөөдөө үед явагдсан дөрөн гөгөөний дайны үед маш их тэлэлт явагдсан болохоос ихний бис нутг бол маа наах нэлээд маа. Тийм учраас бид энэ шууд хүчин төлж болохгүй аль нэгэн дор мороо гэж. Их Монгол улсын тэрх том дөрвөн аймагт эзэмшилт тэмцэл дотор байсан. Яг нь мянганы зохион байгуулалт бол тэр дөрвөн ойрд гэдгийн тэр анхны мянган бол тэр бийсэн байхаа гэж. Одоо хожим сургуульд 4000 дөрвөн ойрд гэдэг нэр томьёо хүчээр дээшээ татсан нас болоод ингээд төв хүчлэгт сургуульч юм төв хүчлэх нэг тустай сургууль нэг тустай шүү. За энэ дээр нэг Чингис хаан их Монгол улсын хаан болоод засаг захиргаа одоо юм хоорондоо зөрчилтөй олон аймагуудыг хольсон. Тэгээ хольхын явцад одоо бидний одоо ингээд орж ирснээр татар хүн тий мэрэгд хүн хирээд хүн гэж хэлэх байгаас тий Монгол гэж байж байна. Тэгэхэд ойрдууд бас тодорхой хэмжээнд холигдоогүй юм шиг харагдаад байгаа хөөхгүй юу? Энэ нь учир шалтгаан юу? Зарим төв хөшлөлт болох төр энэ холигдоогүй шалтгаан нь тэдний аж ахуй нэрийн өөрөөс юм аа. Яг сонгодог нүүдэлч гэхээс илүү төмрийн дарахад их байсан аан иргэд анчд их байсан гэдэг энэ талаар юм сурулж байд юм уу? Яа бас төв хөшлөлтийн бичлэг явуудах үйлсэл гараад байгаа үйлсэл онлоод байгаа. Ойрдууд бол би нэг сая хэлчихлээ. 1206 оноос хойш орж ирсэн учраас тэр мянган мянган гэдэг бол зөвөр бид нэг хоёрхан үгээр хэлж байгаа мэт бол цаана нь бол Чингис хаан үнэхээр хольсон байхгүй. Хольоод ангалтай хольсон байхгүй. Тэр 95,000 дотор урайхад 7,000 байна л да. Тэгэл тэр их чинь хольж шүү дээ. Шилэгч юм тийм. Тийм. Жалаар ихе 5,000 байгаа шүү дээ. Тэгээд тэр нэрэн дотор нөгөө хэрэг татар мэрэгд нь алга болж байгаа. Тэр их жишж байгаа байхгүй жишээ тарааж. Энэ бол Чингис хааны үед тэр Монгол үндэстэн баг. Одоогийн Монгол үндэстний дүр төрх бий болж эхэлж байгаа тэр. Тэгэхэд чи бас сонинд асуулт асуугаа тань л да. Тэр голн аймагуд ингээд дараа алга болцсон тий. 200 жилийн дараа одоо тэр Юан улс өгсөний дараа Монгол толгодогт хуучин бах байдалтай баг ирж байгаа шүү дээ. 200 жилийн дараа эргэл тэрэ. Тэгэхэд энэ голн аймагуд алга болцсон байна. Тэгэхэд ойртууд байгаа. Тэр ойртууд бол нэгдүгээрт бол Чингис хаанта маш одоо хот уургийн гүн холбоотогдсон. Хоёрдугаарт
тэр их тал нутагт явагдсан баг 10 хэдэн жилийн турш явагдсан үжиг дайн байна шүү дээ энэ чинь. Дайн гэдэг чинь эд хөрөнгө, эд агуус алга болох тийм ээ. Хүн ар тархах, олзлогдох юм их маш хор хөнөөлтэй багхгүй юу? Одоо дэлхийн тэтгэвэл аймаа ингээд бид нэр хор хөнөөлөрийн хүнээр нь ярьдэ шүү дээ. Тэр Чингис хааны нэгтгэхтэй бас тийм ялгаагүй. Тэгэхэд ойролцоо 40 маш их бая одоо нүүс төвчөө нэг орж ирж байгаа үг болгоны үнцэнтэй л дээ. Тэгэхэд 40 их талархал дэвшүүлээд тийм шүү дээ. Тэгэхэд ойрд аймаг бол маш олон хүн хүчтэй байсан. Хүн хүчтэй асар их нөөцтэй. Дараа нь тэр төмдөд гарсан бослого бол юу алтан улс Сиам алтан улс мөстэй байлдаж ирсэн. Асар их туршлагатай Монголын айр төмдөд гарсан бослогыг дарж чадахгүй шүү дээ. Борхуулыг явуулаад ийлэхгүй. Мөс товчон зүгээр нэг ингээд бичгэж байгаа бол тэр чинь. Тэндээ өгч шүү дээ тэр чинь. Маш тэнд том орон зай байгаа. Орон зай. Тэгэхээр тэнд дотор байгаа олон аймагуудын нэг нь бол ойрд гэж үцхүү. Ойрдоор толгойлсон тэр олон аймагийг ойлгохгүй гэж харна. За юу тооч гэсэн ойрдууд бол юунд орчиж байгаа юм. Төвгийн тавцанд бол миний ажигласнаар бол тэр нэг бол би урд ирсэн. Нэг дөрвөн аймгийн дөрвөн хүүд өгсөн хуу эзэмшлүүд байна шүү дээ. Энэ хуу эзэмшлийн яг бүпрем бис дотор байгаа. Завсрын бис. Алтан руу. Бид нэр одоо чийч багт Алтан руу гэхээр ховд баяр юу гэсэн хашаа ойлгоод байна шүү дээ. Алтан руу цаашаа өвн шүү дээ. 40-50 биш. 40-50% цаашаага ингээд Орс Алтай гэж хэлж байна шүү дээ. Орс Алтайгийн нэм бис нутаг, тагны бис нутаг энэ их том уулын бис нутгийн систем гэдэг бол ямар ч овог аймаг бас амьдрах боломжтой. Маш одоо ялангуяа ядарсан дэтэрсэн хоргодох хүчин чадал үүсгэх гэсэн аймаг ирдэг. Тентийн нөрөнд бол оннгийн их юм байгаа шүү дээ. Тентийн ялгаагүй. Тэр мөсөн тогтол төр ойр цэргүүт аймагт ороо суудсан. Тэгэд ихэнх хэсэгтээ бол Чингис хаантай худ уурга барилдсан. Тийм юутай хөршийн олбоотой тийм аймагуд байсан. Тэгээд ойрдууд нэг хэсэг өгөөдөө хань хэсэг бослог гаргасан байгаа. Сутрын шуулгааныхан дээр өөр нэг их терм байгаа. Өгөөдөө хань эсрэг бослог гарсан тухай. Цэрэг явуулж тохинуулсан тухай. За ингээд одоо ингээд алга болчих эхэлж байна ойрдууд. Түүхийн бат. Ер нь ганцхан ойрд тийш олон аймагуд алга болж байна. Түүхийн сургуульч бол Бээжин төвтэй бичигдэж эхэлж байна. Тэгэхэд бол тэр хар хор мөж бичигдэх байгаа шүү дээ. Хар хор мөчийн захад байгаа тэр ууг аймагч огт бичигдэх болоо явчихж байгаа. Тэгээд түүхийн сургуульчд алга болсноор нь тэр аймаг алга болчих гэж үзэхгүй шүү дээ бид нэр. Тэгээд таамаглахад бол Алтай мэс нутаг, Тагны мэс нутагт тэр зүч өгөөдөө цагаата тулуун эзэмшлийн бөөпөр мэс нутагт ороо суудсан артан байхгүй. Тэгээд яг хуу нэг хэсэгтээ эднэр бол ер нь одоо бид сүлийн судалгаагаас харахад бол Йон улсын бүх сургуульчдыг л ингээд хөөж туугаад Пер сургуульчд туугаад хөөгөөд үцгэд бол энэ тэр мус төвчөнд байгаа тэр худ уург барилдсан мэдээ цаашаа маш их явж байна. Бид бол Йон улсын талаас нэг 30 шахам ойрцоо худ барилдсан. Йон улсын үйлчлэрс юунаас их одоо хаадын их хаадын зүгээс барилдсан тиймээтэй. Тэгэхээр маш тийм худ уургийн гүн системтэй ийм нэг аймаг яваад байсан. Тэгэд эдний ус эзэмшил бол сүйлтэй бол ариг өхийн мэдлэл байсан. Ариг өх мэдлэл. Ариг өхийн хаттууд нь бол ойрд гаралтай хаттууд байсан. Тэгээд үндсэндээ бол тэр ариг өхтэй маш гүн судалтай. Бид бол жишээ ойрд дотор нэг том явган мэрэгний тухай нэг том яриа байдаг л та. Энэ бол сургуульд сүйл тэмдэглэгдсэн ч гэсэн түүхийн орчин Йон гөрний үед явагдаж байгаа орчин. Явган мэрэгэн ч гэсэн баг ариг өхийн тхүү явхууны нэр нь ч байж магадгүй. Тэгээд тэр Йон гөрний үед тэр ариг өхийн мэдлэлд тэр аймаг байна. Тэгээд л эндээс цааш түүх явмаар байна л та. We'll be right back.
Тийм, ойрдод ч бас дотроо аймагуд нь ариг бүхийг дэмждэх нь дэмжиж, хувлааг дэмждэх нь дэмжиж, тэр хайду хааны ч бас орон төрчих өгөөдөө. Тэгээ ойрдод дотроо бас салаад өөр өөр тэр хаатуудыг дэмжиж бас зөрчилдөөдсөн байдаг. Тэдлэр баримт байдаг уу? Байна, байна. Тэр яг л чи зөв анзаарсан байна. Энэ би бол эхэндээ хэлсэн баг шүү дээ. Олон аймагуд байна энэ дотор. Маш олон аймаг байна. За яг хөө тэр хожим саган цэцэн 1662 оны саган цэцний эрдний товч мовчтол тэр нуус товчонд байгаа дуваа сохор түүний хүү дөрвөн хүү тэрийг нэр өстө болгоод а дөрвөн хүүг бол энэ дөрвөн ордын дөрвөн аймгийн толгойлогч гээд ингээд холуулт бичлэг хийсэн л тэ. Гэхдээ болж өнгөрсөн үйл явдлаас 400 гаруй жилийн дараа Монгол төгсчдийн сэтгэлгээнд тэрийг холбогддог тэгж ойлгодог том сэтгэлгээ байна гэдэг чинь маш сайн хэрэгэлтэй. Тэр бас нэг бид бас үгүйсэж болохгүй. Тэр бол үнний магадaltaй байж магадгүй. Ер нь тийм учиртай. Тийм учраас эзэн бог Чингис хааны үед ч гэсэн энэ харилцаа бол бүр хуучин тийм үг харилцаатай холбоотой. За 10 чиний асуулт бол 14-өөс 14-ийн төгсгөл хавьд за одоо бид мэддээр нэг илүү хааны үе яс ингээд аваад эцгээд улс төрийн хямрал маш хүчтэй явагдсан. Өвөр Монголын эрдэмтэн буян дэлгэр энэ хэсгийг маш сайн судалсан юм байна. Ихэнх зохиолыг хаттаар бичсэн учраас бид манай судалгаанд их ордоггүй байхгүй. А буян дэлгэр бол хятад сурвалжийн мэдээ 17-гийн бүх сурвалжуудыг нэгтлээд тэр саган сэтсэн шартуулж мөч бүгдийг нэгтлээд тэр тогоон төмөр хаанаас хойш 9 хаан хүртэл хаан ширээн суусан хаадуудыг их ялгамжтай авч үтсэн байна. Тэгээ анхны зөрчил бол ариг үхэн өгсөн тогоон төмөр уу хуйлаа өгсөн айд эхэлсэн. Есүтрийг бол ариг үхэн шууд өгсөн хаан гэж үзэж. А буян дэлгэрийн саналаар бол энэ их бүжгнаан дунд ариг үхэн өгсөн дөрвөн хаан сууж. А нөгөө нь бол нөгөө хуйлаа өгсөн хаадад яваад. Дахиад өгөөдөө өгсөн гурван өгсөн хаадад улс төрийн бутралд явагдаж байгаа шүү. Манай судалгаанд бол Монгол Улсын өгсөн судалгаа их сул судалгаа явагдсан. Тэгээд ингээд тэр олон хаадууд хүчээр хүчээр ингээд холбогчсон. Тэр мэдээнүүд нь ганц нэг сурвалж мэдээнд тулгуурласан. Буян дэлгэрийн санаа их сонь. За ингээд улс төрийн ингээд гурван бут явагдаж шít. Ариг өх, хувлаа, өгөөдөө нөхсөн. Энэ гурван тэмцэл. Яг ойрдуудын гурван хоогч орж ич. За тэр хутгаа бих уу юу тэр одоо хойдын ноёдын дээц гэж хэлдэг юм уу? Өгч хашхай тэлэгүүцэн ноёдууд бол цэр ариг өхий дэмжиж байна. Нэ юу одоо Монгол Улсын хойгоор утгалж байгаа нутг тий? Ариг өхий дэмжиж байгаа. Тэр ариг өхий дэмжиж байгаа. Ойрдын тэр олон бүлэг аймаг үзсэн. Өгч хашхай дэмжиж байна. За нэг хэсэг нь бол кинийг дэмжиж байна. Яг тулуун хойц. Тэр Илүү хаан тэрний хойцыг дэмжиж байна. Тэгвэл Илүү хааны тэргүүдээс нөгөө тэр одоо Цорс аймгийн ноёд л тоо. Тэднэрт маш юу одоо хот өргөгөөд ирэх одоо ойр дөрвөн ордыг шин Батуулаа шинсэнд мэдүүлж штэ тий. Тэр мэрд бол өгч хашхаа уралж штэ чи миний алвтыг тэгж ингээд энэ хоёр асуу. Гуравтх нь бол нэг хэсэг нь бол тэр Гүүлэн чаан тэргүүтээ өгөөдөө хойц дэмжиж. Тэгэд яг энэ үедээс ойрд улс төрийн төвсөнд гарч ирж байгаа юм л та. Тэгэд энэ хоорондоо бас за энэ гурван толгойлогчд нь бол 1409 онд мин улсаас дотоод хэрэгт оролцож ван цолгож байгаа тий. За ингээд ойрд учраас яг Монгол дотор тэр хүртэл бас нэг бүтцтэй байгаад байна яваад байна. За ингээд тогоон тайш Батуулаа жинсэнгүү тогоон тайш нөгөө хоёр толгойлогч хороодөг 1424 он гэхэд бүх эрх мэдэл ойрд тогоон тайшийн мэдлэр шилжиж. Бүр одоо тий баан мангууд өмгдө хорооч байгаа. Мин улсын магад туйлд юм бүх мэдээлэлүүд бай. Тэгээд үндсэндээ ойрдууд дахин зохион байгуулалтанд орохдоо 1437 энэ тод усгийн сурвалжийн мэдээ. Тод усгийн сурвалжид бүх үйл явдлыг 1437 оноос эхлээс тооцоод идэх байхгүй. Тэрнээс өмнөх хойдх гээд тэр нь тогоон тайшвал тэр ойрдын холбоо дахин үсгэчихэ. Гэхдээ нөгөө аймагуудыгаа бол доороо хийж авчихна. Тэгээд нэг шин бүтс гарч иж байгаа. Тэр За тэр гурван одоо тэр хүмүүс чинь
тэр бүлэглүүд гэдэг юм уу тэд нар чинь бүгд алтан уургийнх нь шүү дээ. Алтан уургийн хаадууд солигдоод байгаа. За тэгэл алтан уургийн хаадууд чинь нэг 37 хаан солигдсон гэж ярьдаг тийм. За 37 хаанд нэг ойрдын нэг цорс ухсааны 9 тайз гэж гараад ирж байна. Тэгээ хаан ширээнд залгамжилсан хугацаа нь бол 2 жил байна уу тийм. Тэгээ 9 тайзын талаар ярьж яаж хаан болов 9 тайзыг зүв ясны хаан мөн үү энэ талаар. 9 тайш бол би сая ярьжлаа тоон ташин хүү. 1408 онд төрсэн хүн байхаа. Тэгэхээр хаан ширээнд сууж ине гэдэг 40 гэдэг настай хаан ширээнд бас 9 тайшийн эцгийгээ залгамжлаад Монгол улсын тогтоохын одоо тайш болж шүү дээ. Тэгээд энэ тайш цол тухай үед яг тэр нэрнээс нь болж тайлбарлах уу? А дотор нь тийм одоо улс дотор ямар ирэх үүрэгтэй юм бэ гэж тогтоох хэвэл байна л да. Тэгжээж 9 тайшийн хийж байгаа үйл хөдлөл хууль ёсны байна уу? Дураараа ажиллаад байна уу гэдгийг харах хэрэгтэй. 1449 оны төмөгийн хэрэг байна тийм ээ. Энэ зүүн хааныг олзлог хэрэг. Тэн дээр бол ерөөсө хятад сурвалж талаасын 9 тайшиг нэгдүгээр таваад үзээд тийм шүү дээ тэр чинь. Тэгэр тэрийг бидний судалж ярих хэвээр. Тэгжээж 9 тайш хууль ёсны хаан мөн үү? Ямар хэмжээний эрх мэдэлтэй вэ гэж. За бид нар бол сүүлийн үед илэрч байгаа сурвалжийн хэмжээнд тэр одоо Моглистан буюу цагаатай улсын зүүн цагаатай улсын нэгэд олон сурвалжуудыг одоо бид эргэлтэнд оруулахд бийдэжээ. Сүүлийн үед энэ цагаатай бичих үсэг мэддэг судлаачид залуу судлаач гарч ирсэн. Хятад ч байна одоо Монголд ч тийм залуу судлаач гарч ирж байна. Бид нэр ингээд үзээ тэл сурвалжийн мэдээ сарахад бол 9 хаан бол хаан ширээн суугаас өмнө Моглистан их томхон дайн хийсэн юм байна. Одоо нэгсэ цагаад явж байна. Тэгэл зүүн цагаадаан улсын эзэн Бэс ханта олон удаа дайцсан. Бэс ханыг бүр олзолж авчихсан. Тэгэд золио өгч одоо салхийг санал болгочихсон. Энэ бол цуруулж юм дээ шүү. Тэгэд Бэс хаан бол Бэс ханыг олзолж авчаад очиод уулзахда 9 хаан хийсэн байна. Бэс хаан яг цагаад Чингис хааны удам мөн үү? Мөн бол би очиж уулзах ёстой гэв. Тэг мөн гэж баталсан учраас очиж Бэс хаант очиж золгож олзсон үнтэйгээ. Тэгэд гэлэлцээр хийгээд Бэс хаан Мусульман мэдээж цагаад таш мусульман болсон. Тэгээ Бэс хаантай худуур барьдчихэ. Бэс хаан Чингис хааны удам гэдгээр төрөө барьж шаардлага тавьж байна. Чи юу яаш юм? Ур барьлах юм бол одоо чиний хүү одоо өгөөдөө хүү юу л да? Эсэнгийн хүү амсанж гээд амсалж гээд амсанж амсанж гэдэг юм дарж байгаа байхгүй. Оччуулзаад амсанж одоо хөргөн болгоод Бэса охиноо өгөөд мусульманы усаар хөрм найр хийгээд тэгэд амсанжаас төрсэн хүүхдүүд нь Иврэ Ильянс гэдэг хоёр хүү байх л да. Иврэ тайшиг мэднэ үст ордост. Иврэ тайштай. Ингээд түүх их холбогдно. Бид нэр улс төр мөтрөл зүгийн дутуу судалсан. Энийг бол одоо сүүлийн энэ одоо гадаад бэлтгэсэн түүхчд байна тийм үү? Нийлээд үзэх гэж хэлж байна. Тэр эснийг жаахан том харах хэрэгтэй. Мин улсын хаан бол эсэн хааныг толгойг үнэлж байна. Тэр хаан ширээнээс өмнө шүү. Гэтэ тэр хаан ширээн суухын өмнөх юм талд. 50,000 лан мөнгө, 100,000 лан алт. Энийг одоо ч гэсэн мөнгө төр шилжүүлвэл асар том одоо мөнгө шан харамж. 9 хаан маш гүнд нөхцөлд Монголын хаан ширээс ус маш гүнд нөхцөлд. Алтан мөргийн нөхцөлийнхаас тэнд бол болсон тэр их олон үйл явдал тийм ээ. Хоорондоо ялсан. Тэр үед бол тийм орон зай 9 хаан үссэн байна л да. Тэ хаан ширээс суусан. Тийм учраас би сая одоо хідэн мэдээ хүлэн мин улсын тэр амлсан шан харамж дотоод энэ улс орны тогтворгүй байдал энэс болоод 9 хаан их богн хугацаа суусан. А зүгээр хууль ёсны хаан өнөө биш үү гэж ярьж болж байна. 9 хаан бол ихийн талаараа бол хідэн үе алтан өргөт өрг барилдсан. Зээ хөө. Монголчууд ер нь зээг бол их бас их төлөвтгөө шүү дээ. Зүүн гарын түүхэн ч гэсэн тийм байга штэ. Амар санаа улс төрийн тавцсан төтгөх нь бас л галдан цэрний зээ шүү дээ. Амар санаа дээр харахад бол амар санаа хаан ширээнд зүтгэх гээд
галдан цэрэнгийн нутмын өгсөн, гурван хөвгийн нутмын өгсөн хинч үлдээгүй байхгүй. Тэгэл орон зай үлдсэн байхгүй. Орон зай үлдсэн. Тэгэд яах юм? Тэр чинь бүр холын садангийн даваач нэмэх чаргал бит хаан болно гэж явахаар зээ хүн. Магадгүй амар санаа бараг тэр гал дээр гарсан зээ. Тэ мэ? Галдан цэрэнгийн. Тийм учраас хаан ширээнд орж ийн. Магадгүй нэг юм түүхэн орчин бол эсэн хаан үед юусэн бэр таахгүй, таашгүй. А зөвөр бид нар бол тэр 17 дугаар зуунд бичгдсэн алтан товч, хурангуй алтан товч, луу алтан товч, шартууч, саган цэсний эрдний товчийн мэдээлэл тэр сүүгчсийн сэтгэж байгаагаар бид нар тэднэрч бас үйл явдлаас 200 жилийн дараа бичиж штэ. Тэдний бичснээр бид нар ойлгочиход байгаа байхгүй. Энэ чинь үйл явдлаас 200 жилийн дараа бичгдсэн. А тэгээ тэр тусмаа бол саган цэсний зохиол мохоолыг харахад саган цэцэн бол өөр алтан үргийн хүсааны хүмүүс бүгдээрээ тэр тусмаа төгөлшөх дотроо нэг хуулийн байр суурийг өндө төрөх бүр тийм шинж тэмдэг нэг их харагдсан шүү дээ. Тийм учраас энэ төгөлшлэгт үйлсний зүйлээс болоод бид нэр олон асуудлыг харж байгаа. А тухайн үеийн Исэн хааны Монголын хаан ширээ суух нөхцөл бол гарсан л бай. Хаан ширээ ор эзэнгүй байх шаардлагагүй боломжгүй. А харамсалтай бол бас л тэр оны ойрдтын дотоод зөрчлөөс болоод тийм үү? Та юу яасан? Тэр дотоод зөрчлөн бол бас л тэр нөгөө тогоон тайшин үед бол олон аймагуудыг хит дарангуулж нэгдсэн захиргаанд орсонтой холбоотой. Тэр баатууд хойд зэрэг аймагуудын бослох тэмцэл байх юм шүү дээ. Тэд нар ч гэсэн цаанаа бас мин улсаас авсан зарлцсан хан шарамж тийм үү? Ингээл тэр үеийн түүхийн нөхцөлтөнд бид орж ийж тэр тайлбарлахгүй болохгүй юм. За тэгээд ингээ үргэлжлэе явж хахад ойрдуудын бүтэц тогтолцоо асуудлаа шийддэг бас чуулганы тогтолцоо гэж үсэн тийм чуулганы тогтолцоог яг хаант улс болох хэмжээнд галдан бошготын галдан бошгот хааны үйл хэрэг болж очиж байгаа. Тэгээд галдан бошгот хааны талаар яриач. Галдан бошгот хаан яг хаан болох процесс нь яаж үргэлжсэн юм? Энэ талаар зүүн гарын хаант улсын үүсэл. Тэгэхээр би ч анаг чуулганаа бас ярьж таарлаа шүү дээ. Чуулган үүсгэж хаан болж байгаа шүү дээ тийм. Энэ ордын чуулганыг бид нэгэн одоо процессор нэг харагд. Нэгэн эртнээс эхлүүлж байгаа байна. Тэгээ 1437 оны тогоон таши үед өмнөөс өмнө ч гэсэн энэ дөрөв ордын чуулган байсан гэж үздэг. Энийг бидний дөрөв ордын чуулганыг гайхаж хараадах шаардлагагүй. Энэ тал нутагт байдаг засаглалын нэг систем. Тал нутагт байдаг засаглалын систем. Тал нутагт байдаг одоо тэр төрөө ойлгох хүмүүсийн сэтгэлгээ. Одоо нуус товчонд л харахад бол 3 мэрэгд тий 9 татар 30 татар гэд аймагдуу холбоо зөндөөл байж штэ тий. Тэнтэй ялгаагүй. Ойрдууд бол энэ дөрвөн холбоонд их үнэнч байгаа. Энэ их эртнээс эхэлсэн байж магадгүй. Тэгээ сүйд ингээ харахад бол ойрдууд жишээ 17 дугаар зууны эхэнд 1600 оны эхэнд ихэдл хошуудыг дангаарна гэд 10 отг болоход нэг ойрд. Цорс 10 отг нэг ойрд. Торгууд 10 отг нэг ойрд гэчихэд дөрөвдөн хөрөхгүй болохоор дөрөвдөн 6 отг, хойд нь 4 отг болохоор нийлүүлээ нэг ойрд болгочих. Хойд дөрөвдөөр нийлээ нэг ойрд. Ийм системэд байна. Тэгээд тэр 1616 оны ойрдууд алын ясаар шашин авчихсан тэр Баймгос ааны үеийн чуулганы бүтц дотор харахад 32 ноён сууж байгаа байхгүй. Тэгш байдгийн чи юу илээ тийм ээ. Тэгэхээр бас л эдгээр нэг дотоод энэ чуулганы их нарийн системтэй. Тэгээ чуулганыг сайн судлах хэрэгтэй. Дотроо зүүн баруун хоёр гартаа байсан. Энэ ойрдуудын хувьд бол их олон жил явсан. Тэгээд энэ зүүн баруун гар хоёрын систем өгн дөрвөн ойрдын дөрвөн аймгийн холбооны ч юм уу дөрвөн одоо нэг усны дөрөөс өртсөн чуулган байсан бол яванда зүүн баруун гар хоёр нь хоёр гар болж хоорондоо засаглал явагдсан. Актимс далагойн энийг бол хоёр тайжийн үе баг ингээд засаглалыг ээлжилж барьдаг байсан гэж яриад байгаа юм л та. Тим сурвалжийн мэт хараахан хангагдаагүй байна. За ямар ч хэлсэн сурвалжт байгаагаар бол 17-гийн 2 дугаар үед бол баруун гар зүүн гар гэсэн нэр томьёо хязгаарт гарч ирж байгаа. Аа тэгээд мэдээж энэ халахч гэсэн тухай үед баруун гар зүүн гар байлээ шүү дээ. Халахын баруун гар бол засаг таан хэрэгтэй хүмүүс байсан. Зүүн гар нь бишээ таан хэрэгтэй.
Тэгээ засагтан бол гэрсэн жалаахантай чинь ахмад хөвгүүд байга. Ойрд ч гэсэн баруун гарын бол тэр хошууд аймаг мандалж байна. Тэгээд хошуудаас хан сууж байгаа. Одоо тэгэхээр тухайн үед бол баруун зүүн гарын баруун гар нь мандалдагч юм нэг тийм ямар ч чуулганы систем хөгжиж ирсэн. Ойрдуд бол 1679 он хүртэл ирнэ. Энэ чуулганы систем хэвээр байсан. Торгуудууд, дэрэгжин морьд оч суусан ч гэсэн зүүн гартаагаа маш холбоотой. Хөхнөхт ороо суусан ч гэсэн холбоотой. 1679 онд Галдан Башигтийн санаачлалаар зүүн гарын нутгийн нэг томоохон чуулган болсон юм байна. Торгуудаас элч төлөөлөгчд ирсэн. Нэр өстэйгаа юм байна. Торгуудын Аюух хааны том хүү Жамц зэргүүтэй хүмүүс ирсэн. Далаалаамын эмчнэр төвдөөс ирсэн. Хөхнүүрээс хүмүүс ирсэн зүүн гарт нь. Тэр үеэс эхлээд энэ чуулганыг их нарийн ярьсан. Яриад газар нутгийн асуудал. Нэгэнт одоо зүүн гараас хамаарч чадахгүй зүүн гарын мэдлэлд байсан. Хөхнүүр орчмын бис нутгуудыг хөхнүүрт нь шилжүүлсэн. Зарим нь далаалаамд бэлгэлсэн. Шав болгож. Ийм том процессыг явуулж. Энийг би яагаад хэлж байгааг бол тэр чуулганы систем их нарийн юм байж. Бид одоо харж байгаагаар нэг л зөрчил тэмцлэр нь хараад байж болохгүй. Эвлэрэл найрамд маш олон зүйл байна. Тэгээд дотоод до зүүн баруун гэдэг. Тэгээд Галдангийн хувьд бол энэ зүүн гарт тэр ойртын чуулганд болсон олон үйл явдлуудын төгсгөл үрдэн шүү. Гэнт Галдан нэрэл улсыг ингэ яачих вэ? Улсыг ингэ хаант улсын завгарт шилжүүлж байгаа. Ялангуяа ойртын зүүн гарт дотор маш их олон асуудал байсан. Их мэдлийн асуудлууд. За миний мэдхээр 1653 онд Баатар хунтайчнаас орсон. Тэрнээс хойш 4 жил орчим хямрал явагдсан. 1657 онд том зөвшил цэлгэрээд зүүн баруун сайн ялгсан. А тэгэхэд бол тэнд бол Баатар хунтайчийн төв цөхөр өвч тэргүүтэй хүмүүсийн төр том нөлөө хэмээрээ байсан. За ингээд 1654 оноос хойш 1670 он хүртэл гүйл явсан. Дотооддо маш их асуудал байна. За энэ асуудалд бол зөвхөн ойрдын асуудал биш. Хамгийн том асуудал бол халахын баруун гарын асуудал. Бид нэг халах ойрдыг их ялгаж хол хол тавих бол буруу юм байна. Маш буруу. Халахын баруун гар зүүн гарын хоорондын харилцаа маш гүн. Халахын баруун гаруудын зарим овг аймагуд бүр одоо барх хөлөөр дамжаад эрээ авирах хүртэл нутгалчж байсан. Тэгээд халахын баруун гар дотор тэр засагт хаан хунтайж эднэрийн хоорондын том зөрчлүүд байна шүү дээ. Халахын баруун гар дотор дахиад хоёр гар болж байна шүү дээ. Тэгээд энэс үүдэлтэй тэр 1667 оны 9 хааны юу Сэнгийн үед тэр халахын баруун гарт тэр Шолон умтайж Алтан хааны эзэмшил рүү халдсан том довтлогоо байгаа л да. Тэгээд ийм их олон улс төрийн үйл явцын дунд зүүн гарын дотоодод тийм их бүжигнаан болсон, дайн болсон. Ялангуяа 1666 онд Төвдийн далаалаамаас ойрлын дотоод хэрэг гүн хотголдож баруун гарын тайж очир тайж хан цол болгосон баг. Энэ хан цол болгоол ингээл очир хан гээл сайхан түүхийн үйл явдал өрнж байгаа мэт их харагдж байгаа зэн дотор ч нөө зүүн гарын ойд очим зөвшөөрөхгүй шүү дээ. Тэнгүүт зүүн гарын ойд очим тэр халахтай холбоолох том үйл ажиллагаа явагдаад эхэлчихэж байгаа байхгүй. Ойрдын зүүн баруун хоёулаа халахтай холбоотой. Халахаас ямар нэгэн дэмжлэг авах. Тэр үед бол худвар бол маш гүн өгч салахтай. Энийг их халах ойрд их холоор ойлгож болохгүй. Энэ үйл явцын үр дүнд тэр Сэнг нас орж байгаа байхгүй юу? Сэнг нас ораад зүүн гар тий. Тэр сургуулжид байна шүү дээ. Юмагаа хатна бол хэлж байгаа шүү дээ. Нөхөр алж байгаа юм шиг ингэж болох юм уу гэж. Гэрт нь одоо алдсан. Ямаа ингэж цуснд нутгаал тавьчихсан юм байна л дээ. Нөхөр алж байгаа юм шиг юм. Ингэж хүнийг алж болох гэдэг. Тэгээд тэр ойрдын зүүн гар дотор байгаа том тэмцлүүдийн үр дүнд галдан гарч ирж байгаа. Тэгэхээр бид нэр яг уламжлалт төгсөлт бичсэн л байгаа л да. Тэр Баатар хунтайжийн көгүүдийн хоорондын зөрчил тэмцэл маш олон зүйлүүд байна. Өмч хөрөнгө буруу хуваасаас үүдэлтэй байна. Өмч хөрөнгө буруу. Яг Баатар хунтайж бол их зөв харсан байл. 11 көгөнд өмч хуваах та 2 хуваагаад 1-ийг сэнгэд
үстэн 10 хүдэ тараачиж байгаа. Энэ дээр нэг тэр сингийг алдаг нөө алдаг ах нь бол хамгийн том ах нь тий цэцэгэд тэр казак хатнаас төрсэн ээж нь казак хүн байсан гэсэн үн нөө. Энэ тэгээ зөрчил нь юу вэ? Үнэхээр синг тэгж буруу удирдахжээ үү? Тэр ордуудээ. Казак биш, буруу татан киргиз хатан. Одоогоор киргиз. Тухайн киргиз ч бас ойр зүйн хэсэг шүү дээ. Өнөөдгийн үндэрлэл харах юм бол Кыргызстан гэдэг улсгээд бид ойлгочиход байна. Тухайн үеийн киргиз буруу тат буруу бол зүүн гарын бүтэст байсан. Дотоод бүтсэн улсууд байхгүй юу? Сүүлд бол Галдан цэрэнгийн үед ч гэсэн тэр 21 29 анги дотор киргизийн хоёр анги байгаа. Зүүн гарын дотоод бүтсэн. Тэр чинь. Ер нь киргизийн хувь заяа бол ойртой 100% голбат. Даанч киргизд нөгөө бичгийн сурулж байхгүй. Бичгийн сурулж байгаа учраас түүхээ бичиж чадахгүй. Тэгэд Орсын төвчл бичгтэй нэг тийм сонир мэтлээ бичсэн. Киргиз шин одоо Кахазд байна. Одоо үндсэн нутгийн Кахаз шүү дээ. Инсэн мөрний сагууд. Нөгөө хэсэг юм бол одоо тэр төмөртэй нуур, Исекул нуурын хөвөн дээ. Орсын судлаач шилсэн багс. Энэ киргизүүд хизээ нүүж очиваад энд. Тэр үүсээ ойрдууд яг асуудал. Ойрдын нэг төрийн бодлогодык сони юм байдаг юм. Тэр жангар дотор байдагтай яг ялгаа. Жангар чинь дайсна жангарын баатар очиад дайсна олзолж аваад алдаггүй байхгүй. Ам үчгийг аваад амд нөхөд олоод тэгээд нутгийн үлгчдэг байхгүй. Нутгийн артаны үлгээд өөр газар суулгачаад тэн нэг нутгийг өөр нэг суулгачаад холчдөг. Ерэн зөвөр хүн амьтныг алддаг хятдаг асуудал энэ манж Орос төвхөшлөхийн нөлөө шүү. Монгол хүмүүс нэг алаад алаадах шаардлага байхгүй. Угаас цөөхөн юм чинь ам үчгийг аваад амдгаар хангын аваад туйл дотор дандаа тийм байга шүү. Ерөөсө баатар нэг алддаггүй шүү. А мангас шулмус бол ална. А хүн бол алахгүй ерөөс. Яг зүүн гарт ярих. Тэгээд тэр Цэв ардын ч гэсэн бүр хожуу. Тэр галдан Цэв ардын ч бүр хожуу ч гэсэн киргизээс нилээд олноо аймагт нь юулгэж байгаа байхгүй. Тэгэхээр дотоод үс дотор тэр киргиз үс ч бас язгууртантаа ноёнтой тийм л бүтц байна. Хожуу нь тэр цагаан гიშг мшиг тэр ноёдууд бол Монгол зүүн нэртэй болгож киргиз ноёдууд байд эдгээр. Одоо ойр хэллэгээр бурд гэдэг юм л да буруд. Тэн дотроос авсан худуургаар тогтсон. Дар балжигээ татан байгаа. Тэгээ дар балжи хатныг суруулж дараа уусанц гэж байгаа юм л да. Тэр бол яг баатар хунтайжийн хаттууд бол баатар хунтайж маш олон хатан байсан шүү дээ. Тэр чинь хатан тэр авах дуртай даа биш тэр чинь ойрдын тэрх том холбоог үдирдах худ уургийн систем байгаа байхгүй юу? Тэг гүй шааны охин амин дараа байна, тийм ээ. Шүхэр дяшны охин юм ага хатан байна. Дараа балжи хатан байна. Тэр ямар хатны охины юм гэдэггүй. Дараа балжи хатнаас атныг бол сүйд дараа өвсөнц гэж байгаа. Өвшинц буюу нөгөө сахил өгчөж штэ. Баатар хунтайч насасны дараагаар тэр хаттууд нь бол тэр дүүнэр нь зөхөр өвш мөвш гэд зарим хүмүүс очсон байна. Ихэнх нь бол одоо сахил авсан байна. Яг тэр сингэд дав ирэх болгоо гэдэг чинь. Энэ хатд нь байна. Чи энийг авч үзвэл одоо энэ зүүн гарын төвхөнд бол ер нь зүүн гарын төвхөнд одоо тийм Цэв ардынгийн өхөө лувсан шуну торгуу татны өхөө ёо лувсан шуну галдан цэрэн бол гунгаар ардын хошуу татны өхөө гэд энд нэг ордод гурван том өхсөй заламжил яваад торгуудын ойд өхсөй заламжил цагта ордын баруун гар бол хошууд цорс гэд хоорондоо явдаг за яг дөрөвдүүд энд ордоггүй дөрөвдүүд нөгөө торгууд юу хийртэ хошууд хийртэ уур барилд нөхөөс нэг ухсааных нь нөгөө ухраас ноёдууд нь нөгөө цорсон ухсаа нэг ухраас огт ярилдахгүй эндээс харна. Тэгэд ер нь хожуу харахад бол хошууд хатнаас төрсэн хөргүүд хан ширээнд суух хэрэгтэй гэсэн том үйл баримтлал хожуу гарч ирсэн. А түүнээс юм бол тэр юм ага хатан бол юу юм? Торгуу татна. Хин дээр л гол асуудал байна. Чи анзаарсан бол яагаад сэнгийг эсэргүүцэгдэг сэнгийг эсрүүлсэн торгуу татнаас төрсэн гэдэг нэг юм байна. А яг энэ асуудлыг үүсгэхэд Японы эрдэмтэн Миёваке Жунко гэдэг эрдэмтэн галдан бошиг сэнг хоёрын юу бол ээж юм бол амин дараа хатан байна. Хошууд юуны хошуудын гүш хааны охин байна. Маш сони юм гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр өгч байгаа сурвалжийн мэдээг маш сайн харах хэрэгтэй. Ялангуяа ойрдын төвхтэр мэдээлэл маш хомсдолтой байна. Энэ мэдээлэл хомсдолтой байгааг юм уур хүчинд дөрлүүлж болохгүй. Тааж болохгүй.
тааж болохгүй. Манай өмнөх төгсдөлд маш их тааж битсэн зүйл их байна. Хаанаас их сурулж мэддэггүй. Тэгээ одоогийн бидний үеийн судлаачд одоо бид чинь өмнөх үеийн судлаач шиг ингээд тэр үе яг Монгол шинж тухайн санхүүжигчтэй өгч байгаа. Бид одоо тэднийг дураагаад ингээд таагаад иж болохгүй. Тэр миний үе болно, миний дараагийн төгсдөлд бол энийг их анхааралтай ажиглах хэрэгтэй. Энэ тэр их сурулжиг судлан шинжлэх. Одоо сурулж тайлбарладаг маш олон арга байна. Энэ аргадуу суралцчихээж тухайн үеийн тэр нөхцөл байдал, уур амьсгал, бодит болж байгаа үйл явдлыг харж үчнэ үгээс. Тэр ойрлын төгс зовлонтой Монголын төг ойлгомжтой байдаг байхгүй юу? Цаашаа шууд цаан хэрэмдэлд болчихно. Тэгэл энэ хин дотроо гэж. Ойрлын төг цаатлан задгаа байхгүй. Уйгур, Киргиз, Хасаг одоо сүүлдний Орос нэмэгдэн. Тэгэл ойрлч тараа суудсан. Маш өргөн хэмжээгээр тархаа том газар суудсан. Тэр хэмжээгээр одоо төвдөө асуудал гараад төвдөө саадны хөх нүрийн мөс нутг гэдэг чинь эзэнгүй газар биш шүү дээ тэнд чинь маш гол мов аймаг байсан. За. За галдан босхот руу оръё. Галдан босхотын түүхийг ингээ хараад тахад эхний хэсэг нь бол нэг сайхан сурч боловсрсан тий. Одоо нэг гадаад руу хүүхдүүдээ явуулаад нэг сураад боловсрж байгаа. Тэр ойрдын улс төр дээр ингээ самсаргүй байдлаар ах нь алагдаад ороод ирсэн байдаг. Тэгээд энэ талаар галдан босхот хаан за ахыхаа ирээд зуршээг аваад зүүн гарын хаант улс байгууллаа. Энэ дэр ямар өөрчлөлт гарав? Яг хаант улс гэдэг чинь одоо яг юутай байхыг хаант улс гэдэг юм. Тий, яг зүүн гарыг бол 1776 онд байгуулагдсан уу? 78 онд байгуулагдсан уу? 79 онд байгуулагдсан уу? Он маргаантай шүү. Бид яг 76 гээл авч нэг хошуудын очирдсан хааныг ингээл буулгаж авснаар л ингээл асуудал шийдчихэд байгаа байхгүй. Энэ их маргаантай. Тэр 1679 онд би сая ярьлаа шүү нэг ойрдын нэг том чуулган байна. Бид яг энэ ярийн судал бичнэ. Далаламаас оо Жарбууны гэдэг илч ирсэн. Тэр Далаламын намтар хүртэл би энэ их том үйл явд. Тэгээ галдан гэдэг юугаар авчирсан чинь. Ер нь улсыг бол эхэндээ бол бас галдан яг тийм баруун зүүн системээр авч явсан. Эхлээд улсаа зүүн гар болчиход нөгөө талдаа бол хүн тайжийн ирэх хинд өгөөг гэдэг бол сонирм байна л да. Данжин хүн тайж гэсэн. Данжин бол хошуудын орчид цэсийн хаан биш. Хошуудын хүнлэн өвшин өгсааны хүн байна. Тэгээд данжин хүн тайжид улсаа бас талын өгч जैन. Данжин хүн тайж гэсэн хожуу хүртэл улс төр идэвхтэй үйл ажиллагаа явуулсан байдаг л дээ. Ойрдын их хүрээ данжин хүн тайж ерөнхийдэн захирч мэдэрч ингээд. Тэгээ дотоод үйл явдал өрнөд үндсэндээ 78-79 он гэхэд галдан мошигт улсаа байгуулсан. Улс байгуулсан хит том шинж байна. За яг бид байгаа баримтаар бол ойрдын их цаазад, ойрд Монголын их цаазад бол хоёр удаа нэмэлт хийсэн. За хотон уугруудыг бол улсын дотоод нэгж хүлээж авсан. Уугруудыг уугур төвнөөс хойш гадаад нэгж биш, дотоод улсын нэгж. Дотор нь даргаж тавь захирддаг. Тим систем шүү. За Киргиз бол маш олон талтай юм л да. Киргиз бол хожууч гэсэн нэг л услаг гаргаж ирсэн боловч зүүн гарын бас дотоод үсэлд орсон байгаа. За ингээд улс юм байна. Улс хийсэн хамгийн том шинжил бол галдан царим бол зас сахарын шинжил. Томоохон язгууртай тоо ноёдод бол анги байгуулж гисэн. Энэ феодалын нийгэмд хүний язгуур өгсөг үүсгэж болдоггүй. Энэ бол бүр тархинд нь бичээтэй зүйл байхгүй. Манжууч гэсэн монголчууд өдөртөхдөө тэр язгууртан тайч хүнийг тайчтай хамжлагтаа л орхижсэн шүү дээ. Тэгээ галдны ясан гэвэл хошуудад бол хошуудыг нэгэн доошлуулт согсон учраас хошуудаас хоёрхан анги. Торгуудаас хоёрхан анги. Дөрөвдөөс дөрөвхөн анги. Хойдоос 9 анги. Хойд бага юм байсан. Гэхдээ хамгийн гол нь язгууртнууд олон. Хойд шууд галдан дагсан учраас за нэг загсрын том шинжилгээ, хуулийн шинжилгээ байна. Тэгэд энэ улсын хувьд одоо дээр нь бол энэ талхын баруун гарын засаг тантаа хийсэн тэр 1779 оны хэлэлцээр үйд бол энэ бол галдангийн төрөл ажиллагаа арай томор харах бид нөхцөл хараад байна. Зүүн гарын хаант улсыг жижигээр харах боломжгүй байна. Энэ судалгаа явуулж байгаа учраас би ингэдэг гэж хэлж чадахгүй ч гэсэн нөхцөл байдал юм байна. Сурвалжид галданг маш өндөр үнэлсэн байна. Одоо би сурвалж ил барьж явна шүү дээ. Би одоо юмлж чадахгүй тийм үү? Энэ ойрдод уусан хамгийн том асуудал төр өмч хөрөнгийн маргаан баг. Өмч хөрөнгийн маргаа уу юу? Угсаа залгамжлах байхгүй юу?
одоо чамаг хэн залгахгүй. Нэг багтан тайжиг дараагийн хүн яаж залгахгүй. Манжууд энэ шиг усаас олон ч том систем хуулиар хийчихсэн шүү дээ. Тэгэд монголчуудад энийг хийж чаддаггүйгээс болоод эртнээс хаш маш их дотоодын чамралын их усүүд гараад исэн. Тэгэд энэ их усрыг галдан мошигт бас шийтгийг оруулж исэн. Тэгэхээр галдан мошигт би арай томор харж байна. Зөвхөн хожмын улс төр үйл явдлыг чи асуух юм байх үстэй. Яг зүүн гар хаант улсын хаан. За тэгээд энэ сурвалжид мэддэгдээгүй боловч олон зүйлүүд байна уу. За тэр өмнөх үеэс ирсэн тэр ойр дэд нэг ирсэн нэг тийм нэг цол хэрэгм авдаг систем байна л да. Одоо ойр дэд ямар олон тайш байна. Тэ? Бүгд тайш тайш тайш. Ямар олон өрлөг хочууч байна. Ямар олон хумтайжууд байна. Эцсийнхээ цолыг авчихсан шүү. Хурал чуулгаар батлагтайг бол чол цолон өөрөө наагаад автсан. Галд нь бүгдийн цэгцэлсэн. Тэрнээс галдангаас хойш тэр элдв тайш маш байхгүй. Их ноён, дунд ноён, бага ноён. Тэр улс орны хувьд ямар том зохион байгуулалт гэсэн бэ? Энийг харах хэрэгтэй. Тэр отог ангийн систем. Галдангийн хийсэн том зүйл бол тэр яг энэ тэр хүртэл ойрдын юу бол бурхны шашин бол яг халахтай айдл байсан. Ингээд томоохон хутагт хувилгаадад шав өргөд. А тэр шав өргөд тэр хутагт хувилгаад шавтай болоод тэргээ дагсна хүрээ хийдэ байгуулаад халахын системтэй адилхан байсан. Галд нь энийг зогсоосон байна. Шашны асуулах төрийн асуудал болсон. Шууд жас гэдэг байгуулсан. Тэр төрөөс алвт ард хуваарлна. Эхлээ 5 жас үйл 4 жас ингэсэн. Жаст газар мутх юм гэсэн. Тэгээд нэг ойрдын хүрээ өмрөөгээд одоо тийм их том нүдэлж яваад л шашны үйлс явуулдаг тэр юм болоо тий дацанд нь дацангийн системд оруулсан. Жинхэнэ шашны том шинжилэл байхгүй. Суралтын системд оруулсан. Яг төвдөөс тэр үлэрэг авсан байна. Тэр галдангийн дотоодод хийсэн тэр шинжилтүүдийн би хараа зүр. Нэгэн ном шинжлэх зүйлүүд байна л да. За магадгүй цэрэг арим том шинжилт хийсэн. Цэрэг. Тэр хуучин бол зүгээр тайж ноён цэрэгэд агуулж ирээд тийм ээ. Одоо чи 1000 цэрэгтэй би 500 цэрэгтэй ирээд ингэж байлддаг бол энэ армийн цэрэг арим систем хийсэн. За энийг яриад ч болох юм, цаг хугацаач болох юм. Би яривал нэгэн энэ зааны ярьж байна. За галдан мошгот хаан маань зүүн гарын хаант улсаа байгуулчлаа. Түүний дараа зүүн баруун тишээ их аяндаа хийсэн шүү дээ. Энэ талаар оо галдангийн баруун тишээ хийсэн дайнууд одоо энэ төвхөшлөг нэг нэгэ нөхөх хэвээр байна л да. Одоо уугрын төвхөшлөг буруут киргизийн төвхөшлөг тийм бухаруудын төвхөшлөг хасгийн төвхөшлөг бүгд явах хэвээр байхгүй. Тэд энэ хасаг киргиз хоёрт нь бичиг байдаггүй. Түүх байдаггүй. Бүх түүх нь ам байдаг. Бүр хожуу нэг л баатар. Одоо тэд нар чинь кино ихтэй дандаа жүн гартаа байлж байгаа л кино байдаг. Тэд нартэй л үзээд байгаа. Тийм учраас юу байхгүй ингээд түүхийн баримтууд байхгүй. За орс сурвалжуудын тэр одоо зүүн гарт ирсэн элчнэр чинь том өргөтэй шүү дээ орсон. Очоод том тайлан биш ч юм. Тэгээ тайлангууд зарим бүрэн бүтэн хадгалагдсан юм байна. Ингээд энэ бүтээс ингэ босгоод иж үйл ажиллагаа явуулаад байна шүү дээ. Тухайн үед галдангийн үед Асхийн нэг том хаан байсан Тавка хаан гэд нэг хэсэг баг асхуудыг нэгтчихсэн. За Тавка хааныг ямар ч гэсэн тэр болсон үйл процессээр нь бол Тавка хааныг ямар ч гэсэн эрхшээлдэ байрсан байна. Энэ бол ойлгомжтой байна. Ямар ч гэсэн эрхшээлдэ байрсан. Тавка хааныг хүүг барьцаанд авсан. 500 хөвгүүдийн хамтар. Тэгээ тэрийгэ 70 онлоо шилжүүлчихэж байгаа. 70 онлоо явуулсан. Өөрийнхөө хажид хадгалахгүй. Тэгээ 70 амын тэнд очиод яг энэ бол магадгүй хасагт бол бурхны шашин дэлгэрүүлэхийг хүсэжсэн мэт болно шүү дээ. Тэгээ цэв арвдны сүйд энэ манжийн манжуу довтлох гээд маш хүнд байдал орохдоо цааталтаа нэг хасгуудтай найрамдахын тулд тэр Тавка хааны тэр удмын хөвгүүдийг авчирч буцааж өгсөн л дээ, төвдөөс авчирч өгсөн л дээ. За уугрын хот толсохтуудад бол үнэхээр галдан бол. За энийг ярил энэ тэр уугурчин бас эзэнгүй хитэн хот биш шүү дээ. Цагаан эзэнт улсын хамгийн сүйлч Цагаан эзэнт улс дотроо зүүн баруун болоод баруун зүүн дахиад зүүн баруун болоод маш хотуудын ингээд тэр системийг бол галдан шууд хувь заяагийн шийдэд өгсөн баг. Сүүлд нь бүгдийн ингээд их баг мэд гаруй хотыг эзэлсэн. А тэр сурвалжийн тэр мэдхтэй. Тэр юуны манд сурвалжтай байгаа. Галдан бол тэр
1796 онд энэ галдан чинь юунд нэг 100 модон тулдаад ялагдаад тэгсэн чинь энэ хамглан ярьсан байхгүй галдан жанжин биш байжээ тийм зэрэг нэв намаг хэрлэн голын өмнө бол нэг л өдөр ярьсан бол би өөх байлаа галданд мөрөө мэдээлдэд хүргээд авсан байхгүй манжууч маш ивгүй зохион байгуулалтаар буцсагсан шүү дээ хэрвээ намаг над руу ингээд овтлцсан бол би усгүй газар ингээд өөх гшихалаа тэгэд галдан нь одоо тэр 1000 гаруй хотыг уугар юуны 1000 гаруй хотыг эзэлсэн том жанжин гэсэн гэж тийм биш л байна. Ийм хүнийг би ялчлаа гэж өөригөө магтчих тийм мэдээлүүдийг алдсан байхгүй тийм. За галдан маань тэгээд баруун тишээ их аяндаа хийгээд том хаант болсо байгуулчлаа. За яагаад халахтаа зөрчилдөөд халах руу цөмрөөд ороод ирв халах уу? Энэ талаар. Эхэлд засагт хаантаа үдсэн үү? Үзээгүй. Юу засагтаан энэ зөв засагтаан зөв гарын харилцаа маш маш өндөр түвшинд байсан. Бараг ингээд төрийн онлаар очих юм бол холбоот. Би хэлсэн шүү дээ. Хоёр зүдийг нэг их холдуулж битгий ингээд ойлгоо. Зөөр Монголын одоо ингээд Чингис хаан таны дөрөн хөвгүүдийн хой тэр их эзэмшил дээр байсан л аймаг. Тийм ингээд зүүн баруун ялгаад. Тэг хоёр тэгэл хол. Тэгэл тэр Элвэг хааны үеийг тэр Тогтоов хааны үед улс төр нэмцэл ороод ирсэн чинь улсын дотор хүмүүс ч одоо ч гэсэн чи юу тэр улстай юу хэлэн шүү дээ тийм тий ялгаагүй ингээл яваад л явж исэн процесс. За их сайхан дээр чинь очиргүй ялгаад л байлдэ. А тэр уран сайхан лөө тэгж тэр ч ялгаагүй зөв Монгол дотроо бас л зөв баруун төв байлдэ шүү дээ. Тий дотроо л ер нь дайн байлдаан гэдэг чинь ойлголцох гэсэн нэг л арга шүү дээ тэр чинь зэвсгийн аргаар ойлголцох гэсэн арга. Хож өгч гэсэн нь одоо тэр зөв гарын хаант ус байгуулчлаа гэдэг ингээд салгаж ялгаж ойлгоогүй. Харин зур манд халах манжид эзлэгцээс хойш остой 60 жил тас ал болсон шүү. Хоронд харилцаа байхгүй болж. Төвнөөс өрнөх бол харилцаа. Маш сайхан. Одоо тэр засаг таан шармар цэнгүүний явуулж байгаа бодлого. Тэг халахын дотоодод энэ баруун зүүнний зөрчил хийгүү байнал та. Тэр дотроо баруун гар дотроо дахиад ингээд зөрчилдөөд. Тэгэд 1655 онд манжууд манжаас халахд бол халахын уламжил тэр 7 хошууны системийн эвдээд 8 засаг байгуулад дотор нь зүүн баруун гар болгоод тийм тэрнээс үүдэлтэй халахд маш том юу болсон дотоод эвдэл эхэлсэн ялангуяа халахын баруун гар гэдэг нь баг тэр халахын 7 хошууны бүтцтэйгээ тийм адилхан бүтц байсан байхгүй тэрийг дөрвийг авч очоод юу болгоод засаг болгоод нөгөө гурвыг хайчихаар нөгөө гурван одоо юм болно шүү дээ тэр чинь ялангуяа тэр элжгэн бай Илжигнүүд ч одоо засаг болоог учраас тэр зүүн гар руугаа шилжилт яваа. Тангуудууд урагшаа нүгэ, тэр уран хаажууд ч бүр ярэ хавргал орж нутглаа гэв. Яг баруун халахын дотоод хөдөлгөөнийг ажиглах хэрэгтэй. Энийг бол төвч бүр одоо сүүлийн үед одоо энэ манч сурулж маш гарлаа штэ. Яг халахын энэ 17 дугаар зууны 200 гаруй төв шинээр бичих харах хэрэгтэй. Тэр одоо хэний айлтгалууд байна? Тэшээ та чахуун дорж манж дэгсэн айлтгалууд дотор битэн түүх байна шүү дээ бид угаасаа юм юм аа тэгэхэр чи ингэдэ ойлгочих аа халахын баруун гар дотор хаан байна засаг таа хүн тааж байна алтан алтан хааны боёо тэр шолон хүн тааж бид ярилдаг тийм хүн тааж байна жоном байна энэ гурван том биц толгой байна зүүн гар талд бас тийм байна хаан байна хүн тааж байна бас жоном байна жишээ нь 1630 онд яг ийм систем байсан 1630 хүн тааж хаан жон хүн тааж хоёр муудалцсан байхгүй. Тэшээ тань муудалцаад хүн тааж юм. Тэр үе цогт хүн тааж. Хүн тааж гэсэн зүгээр нэг байдаг цол биш шүү. Энэ халахын дотоод асуудлыг ярьж ийж тэр галдангийн наатлын асуудлуудыг ярих хэрэгтэй. Тэгээ яг процессууд их байна. Тэгээ яг бид энэ ойрдын түүхийг судалж байгаа учраас зур галдан би нэгэн өргөн тавцсан тарж байгаа. Одоо би сая ярьлаа шүү. Зөвөн гарт хийсэн тэр шинжилүүдийг за тэр худалдааны харилцаа гэж ярих юм бол элчин харилцаа гэж ярих юм бол галдангийн анхны элч 1677 тэр элчийн үг мөг тэгээд манчд одоо тэр айл элчин харилцаа хажуугийн дагалдах баримтуудны ил гарчлаа шүү дээ галдан гурван тамхтай байна яах юм элчийг яаж хүлээж авдаг юм манжаас өөрөөр яаж нэг төрж ясны системүүд нь ингээд харагдчих байгаа байхгүй асуулт чи юу вэ Галдан ялаг лээ. Би одоо минийхэр бол за зүүн
халхууд чинь зүүн баруунгаа хоёр байгаа чинь. Тийм. Тэгээ баруун талын засаг тахааны талынхан учраа ол нөгөөдөлтэйгээ учраа олох гэж бол галдан татаа оролцсон юм шиг тэр. Хөр. Ер нь тийм. Ер нь бол тийм шүү дээ, тийм. Зөрчил. А гэхдээ зөөр гинтгэн татагтаа оролцсон ч бас. Дотор нь зөндөө юм ярьж болно, тийм. Зөндөө юм ярьж болно. Тэр 1640 оны цаас чинь хэрэгжилсэн шүү дээ. Тэгээд маш сайхан тэр цаазын дагуу арх хэмжээнүүдээр улс аймгийг талж явсан хүнийг барьж ав гэдэл сэнгийн үйл ажиллагааг одоо тэр хотоодын алтан хаан маныг барьж авах бох тэр юм тэгж тайлбарж бас болох юм цааз салаасаа а өнөөг өндөрлөс бас өөрөөр харж олно. Тэгэд энэ бүгдийг харах хэрэгтэй. Тэгээд тэр дотоод зорчил тэр чинь нэг жил болсон зүйлүүд биш шүү дээ. Ингээд аажур ингээд яваад л байсан зүйлүүд. Тэгээд энэ халахын дотоод хямралд л галдан оролцсон байна. Тэр бүр бас тэр галдангийн тэр анхны довтлооны замыг харахад болох сонир юм харагддгий. Түшээ таан жахуунд орж гэж өгт яваагүй. Нөхөр ингээд зам ингээд хангаан хоогор орж ирээд туул орж ирээд туул орж ир хэрлэн уруудаа. Хэрлэгээс 70 нуураар 70 уруураас иргүнээ мөр мөрч яваад байгаа хэрэг. Хийв хийгээ та. Тэгээд тэр нь бол нэг алхын бар зүүн гарын одоо энэ далаа шанхар гошу сайн ууны далаа шанхрын дээдс. Хөндлөн бошигтыг л хөөгд явуулсан юм билээ л дээ. Тэр дорджавыг яг хороосон явдал бол хөндлөн бошигт хороосон. Тэр тишээ таныч хороолт биш. Тэр бол хөнгөн гомгой явдал явуулсан байна. Зүүн гарын илч гэдэг юм уу дорджавыг галдангийн төрсөн дүүч гэдэг юм уу. Тэр галдангийн эхний тэр довтлооны шинч чанар бол нэг тишээ таан эндэргээр л чиглүүлэхээс өмнө тэр нэг дорджавыг олон тэр цастааныг хороосон. Тэр итгээдэд хариуцах тооцох анхны шинж байна. Түүнээс бүхэл бүтэн тийм асуудал, дайны асуудал биш. Тэгэд яваад тэгэд эргэжэд олгоог нуурын дайчин бүр хожим болж байгаа шүү дээ. Тэр үйл явдал нэлээд өрнөд тэндээс сэргээ наашаа татаа тэгэд олгоо нуурт дамжилж байгаа хэрэггүй. Энэ процессыг нарийн ингээд харах хэрэгтэй. Түүнээс ингэсэн тэгсэн гэдэл тэгэл энэ Орсын төв хүчлэх одоо ер нь Орсын төв хүчлэх мэтлэх юм биш тэр ингээд шууд байлдуулаад хоёр тийш болгоол дайсан болгоод байдаг системээс монголчууд бид өөрсдөө гарах хэрэгтэй байхгүй тийм олгоо нуурын тултаан гэлээ. Тэг Монголын түүхэнд бас олгоо нуурын тултаан бас нэг эмнэлэгтэй санагдаад байдаг хөөхгүй. Аль аль талаас нь 25,000 орчим монгол цэргүүд те зүүн гар тэгээ чахан дөрч галдан босхот хоёрын тултаан. Тэгээ аль алига бас тамирын батсан. Тэгээ манжид дагаар орох бар эхлэл цүм зүргээ тэгээ цүм цэргүүдээ тэгээ алдсан санагдаад те. Энэ талаар тэр тийм их олон хүн өвч мөгсөн зэрэг худлаа баримтдаг. Манжууд ер нь ингээд манж сурвалж муруулч нь тоо маш их өсгөж бичнэ. Маш хідэн түмэн зэрэг мэрэг тал нутг тийм байхчгүй. Хідэн түмийг алуу малуу. Ерөөсөө тэр хожимын манж зүүн гарын дайнууд дандаа худлаа байсан мэдгэцэн шүү дээ. Айлхал бичдэг хідэн түмийг алуу устдаг хяртал цохоо гэвчээд шагнчдаг дараагийн нөгөө нэгтлэг төшмөл ирээд юу алсан. Одоо тэр галдан цэрэнгийн эрдэн зөөлөг хийсэн довтлооныг харах хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр усан зүйлгийн одоогийн гоолтай танкл юм шиг байна. Тэнд тесттэй хяртал цохоо гэдэл ойр дүнд хяртал цохоо гэдэг чинь очоод дахиад дараагийн манжууч нь нарийн нэгтлэх төсөлд очоод ирсэн чинь өөрөөсөө хяруулт цохоод тэд өөрөөсөө цохолчихсон. Тэгээд энэ хүүрмэрийн лалдал гэсэн чинь цаг хүүтэн байна. Цаг газар гисгэр хүүрэл лалдлыг л бичгүй. Тайлгаа буруу мэд. Оо тийм. Тийм 1732 оны дайнд чинь энэ баахан жанжинууд гурван жанжин ч баатар цол өгч гээд дараа нь хоёрын буцааж авсан шүү дээ. Юу хэлж чинь? Айлхлууд худлаа байхгүй. Тэгэхэр биш үү? Олгоо нуур мөр дээр тэгж манж сурвалж тэр тийм их олон тоомоо байхгүй. Ер нь манайх шиг социализм үед их тоогоор хөөцөлддөг маш их
одоо хитэн түм мянган зэрэг тэгээ дандаа алуулдаг нэг юм энэ систем худлаа шүү. Энэ энэ мань энэ сурвалж байгаа нэгтлэх хэрэгтэй бид нэр. Олгоо нуурын толдоо бол 3 өдөр болсон уу болсон. Тэрэлж хул. Тэгээ тэр хүрээ өвдөрсөн. Хүрээ өвдөрсөн ойн бүр нэр устдага тэнд очиад айлхлууд дээр юм бай. Тэгээ олгоо нуур нь хааны бид бас мэдхгүй шүү дээ. Дунд говд ч юм уу? Баян хонгорц ч юм уу? Судалгаа сайн хийх хэрэгтэй. Энэ дунд үеийн судал манай ер нь сонёс бол түүхчдэг дутуу байгаа шүү дээ. Түүхийн судалгаа нь бол одоо ингээ тань хараад бол хідэн түүхчд байгаа мэт болооч сдэв өргөн түүхч цөөхөн. Энэ судалгаа хийдэг нэг 30 40 одоо нэг заа нэг 100 ид судлаачд байлаа гэхэд сдэв өргөн байна шүү дээ. Тэгээ дунд үеийн судалгаачд баг ховор болчиход байгаа хөөхгүй. За өндөр гигэн цан озар. За яг нэг цаг үед бас нэг 3 бас том төрийн цэцгэлтэн амьдарч исэн байгаа тоххой. Өндөр гигийн цан озар галдан бошгт. За манжин талаас их амглан хаан байна тийм үү. За өндөр гигийн цан озарын үйл ажиллагаа нь юу вэ? Яагаад зүүн гарынхантаа ингэ зөрчилдөө? Бүр өөрсдөө бүр ингэ манжид дагаар ортлоо зөрчилдсэн байна шүү дээ. Дотоод юм нэгдлээ сахиж чадахгүйгээс. Энэ учир шалтгаан нь юу вэ? Улс төрийн агуулгатай юу эсвэл энэ шашны юм зөрчил вэ нөө? Өндөргийн бол яг шашны хөв. Яг ус үйл магтж байгаад их улс төрийн зэтгэлтэн мэтгэлтэн гэд манах юм. Нилээд нэр хөт өгчтэй гэж үзээд идэх тийм биш. Яг хөө тэр болнуурын чуулган молгонд оролцолгүй яг хөө тэр чинь. Тийм л учиртай шашны зэтгэлтэн. Сүйд бол өндөргийн ойрдод байгуулж өгсөн гав яваал агуу шүү дээ. Цэвэр урдан хаан өндөргийнтэй маш олон загтлаар харилцсан байдаг. Манжин цэрэг зүүн гарлуу орохоос цэвэр өндөргийгэн л хамгаалж, хаацаалж, удаашруул, зогсоож тэгжсэн шүү дээ тэр чинь. Тийм л юм байна. Яг үйл явдал ингээд ийм биш дээ. Нэг бүрэн эргэцсэн юм гээд яваад идсэн шүү дээ. Тийм үү? Тэгэл халахын дотоод хямрал бүрэн явагдсан. Тэн дотор ус зүүн барууны хямрал бүр алж талахтаа хүрсэн. Энэ чинь хүн ална гэдэг чинь одоо ч гэсэн том асуудал байна сте. Тэгээ тэнд нь бол ойрцод орж ирсэн. За төшөө таны тэр бас яхам тооцооллоогоо бодлогоуд их байна. Тэ мэ? Тэр одоо эхлээд тэр зүүн гарлууд автлах шатлахаа малтгаан бүр эрдсийн нилэн майнд гатлах хүртэл явж штэ энэ чинь. Одоо эн чинь нилэн хол явж байгаа шүү тэр чинь. Тэгээд л хойгуурд галдан ороод ирж байна тийм ээ. Эсвэл би нэг Окайдо Хитохэрэ гэж нэм Япон эрдэмтэн. Тэрний их амглан хааны загтлууд гэдэг ном уншсан. Тэндэр их амглан хааныг яг тэр Монгол руу цэргэлж орж ирж байгаа бүх үйл явдлуудаа нэг нэггүй бичсэн байсан. Эн дээр галдан бошготой яг хийсэн тулаанаа бичсэн байлээ. Тэгээд энэ дээр олох тэр өөрсдөө яг зүүн гарын талаасаа бол 20,000 орчим монгол зэрэг өөрт нь 2 замын зэрэг те тэгээд ингээд 50,000 орчим зэрэгтэй ирсэн. Тэгээд ингээд яг байлдах процессоо ингээд бичиж та яг тэр үед зүүн гарынх нь 20,000 орчим байгаагүй юм шиг. Хойтолт нь бол тэр галдан мошиг дэмжсэн маш олон энгийн иргэд байсан. Тэднэр лөө довтолч зэргийнх нь одоо те санаа бодлын буруудалч цогсон ийм нэг дүр зураг харагдаад байгаа байхгүй. Энэ талтай тэр болох тэр тэрэлжийн 100 мод толсон тулаан тий. Энэ галдангийн тэр 1687 оноос 1697 оны 10 жилийн дөөхийг бид процессын нарийн гарах гэсэн тул да. Сар өдрөөр нь. Аа бид ер нь болж байна. Энэ камлогийн бодлогын бичгийг бид нэр буулгаад орчуулод эргэлтэнд орчлоо. Чиний хилдэг тэр загтлууд байна. За бусад айлтгалууд байна. За тэгээд сүлд олон сургуульд гарч шүү дээ. Галдангаас 70 донд ицсэн 14 загтал мэтэл гээд их олон юм байна. Тэгэд ингээд хараад явхад бол 1600 эн чинь 3 дайм байна шүү дээ тий. Олгоо нуур боллоо. Тий. За галдан чинь юм шүү дээ. Ороод олгоо нуурын тулдаан гээд ялд хийчих буцаад ирсэн. Буцаад ирсэн чинь тэнд бол цэв аравд нь уруулга гаргаад явцсан. Тэ мэ? Дахиад галдан цэрэгээ аваад зүүн гарлогоо орсон. Буцаад явж шít. Цэвэрүүдний ханиас. Тэгээд тэнд цэвэрүүдний төлөөлөгч цэвэрүүдний хоорондоо уулзсан.
Дэвшилцэн дэвшилцэл явагдсан 1689 онд том уулзалт болсон тийм. Уулзалт болоод за за болиг цаяа орууд нь чи тийшээ. Ер нь зүүн гар хаант улс дахиад хоёр хуваагдаж байгаа. Галдангийг дагж байгаа нэг хэсэг энэ Алтан руу хаалхын баруун хэсэг дээр нийлээд бас галдангийн эзэмшил үүсэж байна. Цаан Цэвэрвдгийн эзэмшил бас үүсэж байна. Галдан гэж ядарч байгаа Цэвэрвдний хойноос нэг л удаа нэг Цэвэрвдгийн жанжин нэг хэсэг ард ирэгдэг л булаас нь болохоос биш. Галдан ингэл ингэчүүл ингэчхэл байсан. Тэг чин 1689 он том хилцээр явагч. Тэгээд 89 оны өвөл бол тест өргөндөө бууж байгаа мэдэгдэж байна. Тест тесийн голд галдан. За тэгээд за дараа жил нь дахиад дайн хийж эхэлж байна тийм ээ. Явлаа шүү дээ. Жон тинхээ орж байгаа юм тийм. Аа тинхээтэй юм уу тинхээгүй бид мэдэхгүй шүү дээ. Ингээд төв хүчлэгээр асуудал шийдэхээ байлаа шүү. Ингээд тинхээтэй хүчтэй байсан чадлаас гэсэн. Манайх тэвч явч тэгэл. Тэгээ баахан тоо нэмээд авчдаг хэд мянган цэрэг мэрэг. Цэрэг гэдэг чинь тухайн үеийн цэрэг гэдэг чинь хоньёш дуугаа явж байгаа байхгүй юу? Аа тий. Тий зүгээр тэр чинь нүгэл явж байгаа шүү дээ. Нүгэл явж байгаа хүн байхгүй юу? Ханьяа дуугаа ингээд ингээд амдриал ингээд тайлц зэвсгээ бариал байлдаал болоо л юм. Одоогийн нэг аймаар шиг ингээд энэ сэтгэлгээнээс бид гарахгүй. Гар гэр бүл нь явж байгаа ч болохгүй тий. Бүгд юу шүү. Араас нь нүгэ явж байгаа. Гэхдээ гэр бүлээр явна шүү дээ тэр чинь. Одоо тэр халимгаас ирсэн нөгөө 10 жирийн мөргөлчд гэх байхгүй хэдэн хүний мөргөж байгаа юм шиг. Тэр чинь 5 жил явж байгаа охин гээл мөргөөл малаа туугаад яваад төв дураад мөргөөл ингээд тэгчгээл дахиад малаа туугаа яваад ингээд тэгэл эзний гол дээрээ суудсан зүгээр ингээд энэ мөргөлчд энэ элч биш шүү дээ тэр чинь элч бол өөрөө. Цэргүүдэг бас тэгж ойлгох хэрэг. Игтээ мэдээс тэр чинь том зохион байгуулалттай. Тэр зүүн гарын их аймаар аймаар бүтцүүд байд юм билээ. Одоо тэгээд нөхөр хөдөлж чинь. Дахиад хөдлөхдөө бол нилээн ихний жинхэн дайны эхлэх гэж шүү одоо. Жинхэн одоо манжаас хэмтлийн юу болж байна? Энэ тшаа таа чахуунд орж ин халахын хинхээ яваад манжад орчлоо. Энд чи юу болж байна? Хойноос жинхэн нэхэмжлээ явж байна. Тэр нь одоо бид нэр усхой болоо энэ байна. Тэгээ цаана улаан модно. Тэгээ улаан модон цохиулсан. Тэгэд галданд нэг том юу ирсэн. Омгшил ирсэн. Манж манжлгийн зүгээр л нэг нөхцөл байж тийх гэсэн ойлголт. Тэгээ улаан модонгаас зүхтсэн. Хүн нөхцөл зүхтсэн. Тэгээ тэр онон бурхан халд унд нэгс онон голын хиндэрч. Улаан модонгийн тайцанд баг хуураа давад ирсэн байдаг тий галдан гэж. Тий нилээн гүн оруулсан шүү дээ. Тий. Гүн оруулж ирж байгаа цогц. Дайны аргуудтай да. Тэгэд 1690 онд онон гол дэвлчээд тэгээд буцчихээн. Тэгээ ховд дүн зөглөө ингээл чаас санд манд нааш ирээд ховдд иржээд ховдд ирээд 1690-аас 95 он хүртэл ховдд байна. Дахиад дайн хэмжээнд хийх хэмжээнд тэнхээдсэн. Тэгээд энэ нарийн процессыг үл зөндөө гарна л да. А тэр хооронд галдан зүгээр байгаа. Өөр Монгол халахын үед рүү загтлж байна. Илчснэр маш их явуулсан. Стог зүг зүгт илч явуулсан. Өө та нар ингээл тэг. Тэгээд нөгөө бичгүүд өөр Монголын үед очиж зүгээр бичгэрэнгөт манждаг бичгэрж өгөөд исэн. Нэг бичиг өгөө хүн байга. Тэр нь бол хорчны ван шажин гэдэг маань. Шажин бичгөө өгөө. Тэгэхээр шажныг ялд унахсан. Чи яагаад ингэ урах сэтгэл гаргалаа? Улаан будангийн дайны дараа чи бас айлтгалууд авчихсан ш. Галданг зүгтчихэд хойноос нь бичгэлгээ илчилгээгээд чи зогсч бай. Хэрэг хилцээ гэсэн гэж шажин. Тэгэд шажинч тийм санаа байсан. Ир галдантайгаа нийлээд манжаас авчих гэсэн санаа байсан бүгд. Яван дарамтлуулаад манайх нь. Тэгэ шажин галдантай харилцаж эхэлсэн. Илч явуулаад исэн. Нааш цааш явуулсан. Эсвэл нэг илтэр илч холгоны айлтгал байхгүй нэг илчийн айлтгал байна. Галданд аруулаа очоод ингээд буцаад яваад буцаж явахдаа бол ингээд ном морин л бүр юу хийж байгаач бүр ном морин одоо хорчны үсгэл явж байгаа шүү дээ цаашаа. Одоо хингийн хойгоор аваад ингээд тэгээд нэг илч салаад манжи хаалуу явж явахдаа тэр илч хэлж ш. Бидний хойноос хаашаа явж байгааг тамдаж байгаа. Тэгээд би тун нууцаар нэг нэрлээ гэв. Тэгээд очиж мэдгэж байгаа. Тэгээд шажингаар дамжуулаад ийж имэйл мессеж галданд өгсөн. Одоо хөл орчин үеийн түүхээр нь яриад зур мессеж ярина. Мессеж өгөл чи ороод галданд ороод ирээ. Хэрлэн төрөөд ир. Би ном өрнөөс цагши хавч цаг яваг. Тэгэл ямар ч юу болсон юм итгэхгүй 1695 оны 4 сард бэлгийн үйлчлэн 2 сард галданд тариагаа тарихгүй. Ховд, Улаангом, Намир урчмас их цэрэгэ босгоод л тэгэл явж байгаа юм да. Тэгээ завхан хавд бөөгнөрөөд л
одоогийн нутгаар ярих юм бол тэгэл Кэрлэн буян бол амдэрч өвлцсэн. Тэгтэл манжин санаа амарч байгаа хэрэг. Ховдод гэртэл явах юм бол нэг зэрэг 5 морь хэрэгтэй. Тэгэ шүү дээ. Кэрлэнд бол 3 морь хэрэгтэй. Чи бодлоо тань. Зөвхөн баруун замын цэргийн хүн сатсан өхөр тэрэгний урт нь я хэдэн километр гэнэ. Тийм болж шүү дээ. Хэдэн газар ч. За ин яриул их юм. Стратегийн том алдаа гаргасан байх тийм. Мэдээл тутав. Оо яах вэ? Галдангийн нөгөө эзэмшлүүд, хувь эзэмшлүүд зүүн гарал өгч цогтаад байсан. Бас олон шалтгаан байна. Цэваард нь өдр хөдлөс ингээд идэг. Тэгэхэд амар амгалан байдал тогтоод идэг. Тэг цэрэг болгон дайтий гэсэн бас бодол байхгүй шүү дээ. За тэгээд халахын өөр Монголын одоогийнхоор бол өөр Монголын ноёд. За халахын ба ноёд чахуунд орч гэсэн төшөөд хан чахуунд орч. За өндөр гээгийн зан азар эднэр бүгд ингээд манжид очоод инх амгалан хаанд очоод дагаар орчлоо. Тэгсний дараа галдан инх амгалан хаанаас өндөр гээгийн зан азарыг нэхэд исэн байдаг. Энэ тэгээд нэг шил явах гог нь тодорхой шүү дээ. Энэ яагаад нэхэд исэн? Үхэн үхтлээ нэгсэн шүү дээ. Тэгээ яах вэ? Тактик юм уу? Үнэхээр тэр эрхэм зорилго юу бодол юм уу? Эсвэл 1640 он ч гэдэг юм тал нутагт ингээд их цаас хэрэгжүүлээ гэж галдан бодоод исэн юм уу? Бид түүхчид янз янзэр үздэгэлтэй нэг. Ийм маш харамсалтай юм болсон шүү. Энэ бол Монголын түүхэнд хамгийн хар юм. Арга нөгөө хитэн ч шахамдуулсан тэр түүхийн сурвалжт байна шүү дээ. Манжууч яаж илсүүлж авахаа мэднэ. Ер нь манжийн төрийн бодлого бүгд энийг зорчил тэмцэл ерөөс манай ахмад төгчдийн нэг бүр онцлон хэлсэн шүү дээ. Энэ манжийн төрийн бодлого гэж үстэй. Маш давхар давхар нэгтэй юм байна аа. Тэ мэ? Маш давхар давхар. Ингэвэл ингэ одоо ингэнэ. Зүүн гарагч гэсэн сүйл бас тийм. Ерөөс 1732 оноос хойш цэрэг нэг оруулахгүйгээр байж байгаа л дотроос нь эвдээдлээс. Нэг дотроос нь зүүн гарын хил дээр баахан захитлууд олдлогддог. Захилын уншихаар зүүн гарын их цэрэн дондов, эсвэл бага цэрэн дондов манжрууд би дагаар орохгүй шийдлээ гэсэн захилт баригдаж байгаа шээ. Очоод өөрийн байцаагад асуух уу бичээгүй. Өмнөөс нь бичээ баригдвал тэр манжийн арга гэл ерөөсө муу чарга байн сайн чарга ороо. За. За тэгээ одоо тэгээ за галдан босх таам байна. Төгсгөлийн үеийн яаж төгсөв? За галдангаас хоош хаадууд хідэн хаан зүүн гар улсын хаад солигдов. Тэдний бодлох улс төрийн үйл ажиллагааг нь та яриач. За мэдээж хүм болгоны мэддэг асуудал та галдан башт бол 1697 онд насарсан. Яг энэ Кампулан хаан галдан бол хор ууж идэж өхөө гэж л өөрөө бод сэтгэл түүхэнд үлдэх гэж байсан болгос одоо илэрч байгаа баримтаар бол тийм биш. Олон хоног биеийн өвдсөн. Тэр тусмаа нэг өдөр бол бүр өглөөнөөс аваад маш хүнд байтал биеийн өвдөд нас орсон. Чи тэр галдан маш таны захилтуудын ном уншаа үст. Тэр сүйд элчнэр очоод галдантай уулзахад бол галдан гэрч биш. Нэг өглөө хараа тэр хүлээж аваад хатан буруу хараас орчоод элчтрүүч харахгүй шүү дээ. Тэр хүнийг ирнэ ойлгох хэрэгтэй. Одоо хүмүүс хэлтгэлтэй өхөн нөхтлээ одоо тэр үзэл бодол. Ойр дотны бүх хүмүүс нь өхсөн тий. Ойр дотны бүх хүмүүс нь одоо өхөд байгаа шүү дээ тий. Ану хатнаас ахгуулаад л бүхдүүд нь олслогдоод тэгсэн. Тэгээ зарим шатрын ойд нь хайж яваад тий. Байл хүнд тэгжэл дууссан. Тэр үзэл бодол та өнөж. Тэрний дагаж галдан дагаж явсан хүн ардууд бүгд цэв арвдан дээр хинх нь очсон. Арвд нь донзон омб нараас устсан л да. Ер нь түүхник тиймэрхүү үлдсэн байна. Цэв арвдан бол аав гахийнхаа тэр үйл ажиллагааг яг хивээр үржлээсэн. Тэгээ манжууд бол хооронд энэ бичиж байгаа шүү дээ. Галдангаас өлөч хон байна л гэдээ ярьж байгаа шүү. Тэгээ цэв арвдан дараагийн хаадууд бичтэй. Галдан сэрнийг бол эцгээсээ өлөч хон байна гэхээр улам чанга бодлого яваад л юм гэсэн үг л дээ. Одоо сүлийн сурулж хэрэглэхт хүнийг сайхан одоо манж сурулжид ил голоо зүүн гарын төхөйг бүр шинээр харах нас бий баг дүр царайгийн харах хэмжээнд хүрч байгаа. Ер нь төгс судал их сөрхий явж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бидний яриад байгаа зүйл бол ер нь хүмүүс түүхийн мэдлэг ихтэй болсон. Түүхчдийн өргөж ус өөр болсон. Нэг ингэсэн байх тэгсмэ гэж ярихаас илүү бид нар сурвалжийн баримтуудыг гаргаж тавих
сургуульд анализ хийх, интерфейс тасаж яриад, сургуульд тайлбарлах. Уншигч, уншигч түүх, унших судлагч өөрө бодож харж ин чи юу хийлээ гэж харж үзтдик. Тийм боломжийг нээж байгаа. Тийм учраас энэ сэдвэр чинь нэг үрчлэлний процесс яриад байгаа гэж санагдах юм даа. За. Хамгийн зүүн гарын хамгийн сүүлийн хаан даваач гэж хаан байна. За даваач сүүлийн бас нэг зарим нэг түүх хөшлөг төр амар санаа амар санаа өөрө даваачтайгаа уулзраа олохгүй манжин цэргийг ингэж удирдах Монгол тал руу орж цогсон. Тэрний дараа манжин хаан одоо альбан тушаал өгсөн чинь альбан тушаалаа голоод манжин эсрэг тэр амар санаагийн тэмцэл гэдгийг гаргаж ирсэн гэж бичиж байна. Энэ талаар яг амар санаагийн зорилго нь юу вэ? Үнэхээр манжин цэргийг удирдах Монгол руу орж ирсэн Монголын даваачиг цэцгэн урдаас ярих зүйл байна даа чи. За Цэвэр хавтан дараа галдан цэрэн тийм ээ. Галдан цэрэнгийн үед бол зүүн горын маш хүчрэхгүй байлаа шүү дээ бас. Ерэн зөр энэ ордын төгс судалсан Мойсеев тэр залаатхын ч тэр бүгдээрээ нэг л юм гайхаад байгаа шүү дээ. Зүүн гар тайлч чадахгүй шүү дээ. Энэ хин бэ? Маш олон газраар дайсантай. Орсууд байнгын дайны байдалтай газар нутгуула. Манжууд одоо 1600 1718 оноос хойш Бархойл ховдод их хэмжээний цэрэг суулгацсан. Тэр нь орх цэрэг шүү. Тэгээ жил болгоо нэг 100 цэргийг шинчлээд байгаа байхгүй. Нэг орх манлалж ордог цэргийн бас 100 цэрэг үүттэй. Шинчлээд л орх цэрэг. Тэгээд уугрын байнгын бослох хөдөлгөөн. Хасхийн довтлохоо, газар нутгийн асуудал. За тэгэл хэргийн зэмэргэсэл бүх нөхцөл байна тийм үү? Тэгэхэд яаж тисэж үлдэв гэдэг асуудал байна. Тэгээд зүүн гарын төвөө бид нэр өргөн гүрээн тарах хэрэгтэй. Зөвхөн энэ халахтаас арах юм бол зүүн гарын төвөөс харагдахгүй. Дотроос нь харах хэрэгтэй. Тэр одоо тэр дотор нь орсон хэргийн зуугаар тийм үү? Ман чи том ус шүү дээ. Одоо энэ зүүн гарын үлдээс нь өв одоо юуны өв гэдэг юм бэ? Одоо хүртэл хятадд гайвалж шүү дээ. Төвдийн бослох, Шинжааны юм. Одоо Казахстан тэр бүх улсуудтай хятад улс хилийн асуудалтай байна. Бүгд л зүүн гарын нутгийн дэвсгэр дээр л тэрийг яаж хуваалснаас л үүссэн асуудлууд байна шүү дээ одоо хүртэл. Тэгээд энэ бүгдийг томоор харъя. Тэгээд зүүн гард бол зүүн гар тэр 1718-аас 32 он хүртэл үндсэндээ манчтай яг бүр цэрэг дайны байдалтай байсан. За тэрнээс 24 оны дай. За 1730-1732 гээд баахан үйл ажиллагаанууд байна л та. Тэгээ манжаас тэрнээс хойш бодлого өөрчлөгдсөн. Нэг мэдхэд тэр сүүлийн тэр хугацааны сүүлийн 8 жил бол маш хэмжээний зардал манжууд гаргасан байна. 90 зүүн гарыг эзлэхэд бол 70 орчим сая лан гаргасан байна. Тэр гитгэн дайнд. Тэгэд болио. Энэ цэрэг дайны аргаар болио. Тэр чинь манж тухайн үед бол 30 жилийн төсөв нь 30 сая лан шүү дээ. Чи бодод ямар хэмжээний их зардал манжууч хэцүү байж тээ зүүн гар эдэлж чадахгүй, орж чадахгүй. Цэрэг тижээ гэдэг. Тэгэд өвнөөс ашуулсан шууд хаглан буцрах дотооддаг юм байх. Тэгэ тэндээс зүүн гараас өйлд юунууд одоо олдсны хүмүүс цухтаад ирэх юм бол маш хэмжээгээр асарч авдаг. Бүр хууль гаргацсан. Гэрүүлээ дагуулад ирсэн тэгнь хэдэн алба дагуулж чинь тэгнь бүр хууль гаргацсан. Мутгахлах газар нь бүр цагаан хэрмээ дотн тал суулгадаг. Бүр тэгэд тийш илч явахдаа нөгөө хүмүүсээс дагалдуулдаг. Одоо сахард галдан үйд олдсон хүмүүс сайхан торгон үнд өмсгөөд ингээд явуулна. Их сайхан бас нэг мөнхөн явуулахгүй шүү дээ. Учир мэд очоос суртал нэвтрүүлэх хий. Ерөөсө зүүн гар битэн. Бүр сүйлдэн зүүн гар сүйлд нь одоо манж дорсон баг тийшээ очисон сайхан жаргаж байна. Өнөөг амьдралтай ялгаагүй л байна. PR оо тэр бүхэн мич гээд. Тэгээд дотор нь ерөөсө дотоод зөрчил. Тэгээд галдан цэрэнгээс хойш 1745 оноос хойш маш байдал хүнд болсон. Ойр орхон хаад ус солигдсон. Эцэстээ бол 1753 гэхэд галдан цэрэнгийн ухсааны тэр 3 хөвгүүд бүгдээрээ нас барсан. Хаан сураанд хийхин суух. Их цэрин донд юм удам даваач би. Баг цэрин донд юм удам нэмгч харгал би. Гүн гараад ирж штеп энэ. Бүгдээрээ эзэнгүү болсон төр би ч хаан суучин би ч хаан суу. Ингээ.
амар санааг нь их нэг аргагүй юм байна тийм үү? Гэхдээ байдал хэцүү шүү дээ. Амар харин ч амар санаа бол даваач шахахта даваач гитрхээ тийм өшөө хонзодчих юм байсан бол та. Даваачийн үед түүний өмнө бол зайсангүүд хэрэг толгодуулаад байр шийтгэж байдаг бол даваачийн үед зайсангүүдийг хөвгүүдтэй налаад байгаа байхгүй юу? Энэ чинь улс орн нэг л эвгэн болоод байна да. Тэгээд зүгээр нэг л аймаг манжир ороогүй шүү дээ. Нилээ нийлэн бас орж шүү дээ. Гурван зэргийн дэрүүлүүд нөрөөд. Тэгээд даваач бол энэ хамгийн биш Тэнгэрийн тасан даваачиг амар санаа хөөрцсөн юм. Дээжинд очиж чад. Чи юу очиод хаас. Тархийн тэгс хумзаа явуулсан. А нөгөө жанжнуудтай бол матка харж агаар би зүүн гараг эзэлж шүү гэд. Хоёр янз юм гэтсэн. Амар санаа ирээд одоо ингэж юм болцсон. Тэгээд жанжнуудтай маргалдаад эхэлж байгаа юм. Нөгөө амар санаа. Оо энийг ингэж шийтчихэ. Энэ овг амд нүүлэхгүй, энийг алж гэдэхгүй. Хүн ард ирэхэд алахгүй үсттэй. Эндээс баг татвар аав. Нөгөө жанжин чи одоо хинбэл гэдэг нь шүү дээ тэр чинь. Гэтэл амар санаа бусдаас илүү их мэдэж байна. Аа байж ингэ тэг гээд зохион байгуул. Амар санааг энэ зөв байхгүй. Тэнгэрийн хэсэг нь манж санаа гэж тийм байхгүй. Хоёр тоглолт хийчихгүй амар санаад. Чи очих хаан болно шүү. Одоо чамд энэ амар санаа гуйсан. Энэ даваачиг цогоод өгөөж л гэж гуйсан болохоос ш. Зүүн гарыг эзлээд өгөөж гэж гуйгаа байхгүй. Тэгээд ч амар санаа орохтой бол бид ийм эзлэх зэрэг бишээ гэсэн утгатай хэлсэн байхгүй юу? Тийм учраас зүүн гараан арт юм манжиг орчроход зэрэг орчроход ягаад ч хөдлөөчгүй байхгүй юу? Гэнт хожим ойлгосон хэрэг зүүн гараан арт юм. За дээр нэг юм ойлгох хэрэгтэй. Тэнгэрийн тасан хаан 300 зомын зэрэг оруулахдаа их хэмжээний зардал гаргаад оруулсан. Тэр зэргийг татахдаа зардал гаргаагүй. Зэрэг татахдаа тэндээс дээрэмдлэг хийсэн. Хаац За тэгээд манжийн хаад ч бас нэг хідэн үеэрээ зүүн гарын хаадтай байлдлаа. Зүүн гарынхан ч гэсэн одоо амар санагийн тэмцлэр багддаг бууж өгч байгаа шүү дээ. Тэрний дараа нэг үйл болж болсон. Ер нь манжууд за энэ зүүн гарыг цогцлог дээр нь бүр нам цохиод авъя гэд бүр одоогоор бол бүр хомголон устгасан гэж ярьдаг тийм. Тухайн баг сурвалжт нэг 600 орчим мянган хүн ардтай байсан зүүн гарынхныг 408 мянга болсон. Устгасан гэд. Энэ яг содор өчгт үлдсэн зүйл байдгүй. Энэ талаар манжууд ороод манжид тэр зэрэг оруулангуудаа бүү тэр төшмөл зэрэг ингээд бичгийн төшүүд мөшүүд маш олон хүмүүс зэрэг оруулсан. Тэр чинь манд санаа тэр аагу. Тэд нэр орчингуудаа бүх тэр зүүн гарын бүтц бүрэлдэхүүн аль аймаг хаан сууж байна хэдэн хүн амтаа гэд. Тэр 600 мянга гэдэг нь бол тэр үе тэр хятад манж бичээч тэр олж авсан мэдээлэлүүд байна. Бараг тийм байна. Ахтын дотор уугар хүн ороогүй. Яг нэг 90 тэр том үйл явдлуудын дараа бол нэг 120 мянган хүн л одоо ингээд амьд үлдсэн, бууж өгсөн дөрүүд мөрөө загч нь эднэргээ оруулаад шүү дээ. Тэгжэл бид тооцож байгаа болохоос биш. Тэгжэл мөрөнлөө нэг 10 мянган өрх зогцсон ч гэдэм юм. Энийгээ тооцож байгаа болохоос биш. 90 бүгдийг хатцсан. Тэр их зэрэг татсны дараагаар хоёр удаа зэрэг оруулж байгаа байхгүй. Сүйд орж байгаа зэргүүд нь байнга нэмэгдэж ороод ерөөсөө алх хятхлаа илхийсэн байна л да. Тэгээ манжин хаан үнэхээр арахгүй шүү дээ. Зүүн гарыг эзэлж авчлаа гэдэг долнуурт өөр Монгол, халах Монгол, ойрд Монголыг нийлүүлсэн хамгийн том одоо дээд зэргийн чуулган хийгээд найр хийх гэжлээ шүү дээ. Ингээд бэлдчихлээ шүү дээ. Нилээн бэлдчихэл бослох гарч байгаа байхгүй юу. Тэгэл ер нь манжин хаан бас гомдсон л да. Ер нь гомдсон гэдэг юм уу да. Гутарсан. За боли ерөөс эндтэй зурлахгүй. Зүгээр ингичил гэсэн санаа. Ингич. Тэгэл за ганцхан энэ дотор тэр их алж хитхаас гадна хамгийн аюултай цэцгэн өвчин шүү дээ. Цэцгэн өвчин дэлгэрсэн. Ер нь цэцгэн өвчин бас юуны өм зүүн гарт байн байн дэлгэрдэг сони өвчин л дээ. Тэр тэг хядлагын дараа таны нэг ярьсан дэр өгөлөө. Манж төшмөл Баруун Монголын нутгаар 20 хоног явхад нэг ч хүн үлдээгүй, нэг ч хүн таараагүй гэж ярьдаг. Оо тэр айлхлууд байна. Дараа нөгөө кил хязгаар эргэх айлхлууд байна л да. Нөгөө их төшмдүүд, төшмдүүд ингээд тэр чин одоо их нарийн шүү дээ. Очиод яасан бүх айлхлаа очиж ирж ажлын тайлангаа тавьж шүү дээ. Одоо ч гэсэн тийм биддээ бид нэр. Тэн дотор л ерөөсө бүх нутгад эзгүүрсэн байна. Ерөөсө ямар ч хүн таарахгүй.
20 оны 2 зам байгаа юм л да. Зултсын зам, тэр хар усны зам. Тэр 2 замын аль замаар өссөн бэ санахгүй байна. Явахад 20 оног. Ерөөсө хүн таарахгүй байна. Сүйл ерөөсө тэр 1761 60 61 оноос уулаас хүмүүсийг бүр бичиг байрлуулсан шүү дээ. Одоо ингээд та нар бууж өгсөн шүүд амьд үлдэ байна гэдэг. Тэд уулар гарцсан. Нэг хэсэг хүмүүс ууж ирсэн. Нэг газар ширхтээ данд эмхтэй хүмүүс ууж ирсэн. Нэг газар данд эрэгтэй хүмүүс ууж ирдэг. Нэг гэрүүл яраг хүмүүс. Тэгсэн чинь зарим ууланд байгаад яатсан жаахан хүүхэд. Аав гэжсэн өөр хүн үзээгүй. Мал үзээгүй. Амт уулын амт нь үзэжсэн. Тэс юу гэсэн үг энэ чинь? Тим хүнд нөхцөл бууж ирж байгаа шүү дээ. Тэгээс сүйд нэг амд үлдсэний нэг хэсэг хэсэг тийм сум ум зохиосон. Одоо ийлийн голын хүнд ийм байж лээ л дээ. Тэгэхээр энэ зүүн гарын энэ ялагдсан эдгцэн төх бол маш монголчуудын гашуун төх. Монгол эндэсний нэг хэсэг. Ингээл 90% би чамд хэллээ ойрд монголчуудын төхийг сайн ойлгох хэрэгтэй. Бис нутг орчин амьдарч байгаа орчин нутгаас нь арах хэрэгтэй. Маш том соёлын уулзрууд дээр цаана өөр хүмүүстэй харьцаад байна шүү дээ. Итлийн Цэцэн хааны шиг баргийн барга монголчуудыг бидний тийм ямар ч юм алга байна шүү дээ. Цаашаа харсан ч хідэн анчид маашаад монголчууд. Тэдний хөт шал өөр нөхцөл баг. За энэ Халимаг Уранхан 60 цагаан хатуу гэдээ дуу байна. Нэг монголчууд одоо сая 20 оны наад төрийн наадмаар хүртэл дуулах юм. Энэ наадмаар тийм зохимжтой дуулах дуу муу юм уу? Энэ талаар энэ дууны агуулга нь яарна? Юу юм бэ? Баяах юм. Ойр дээд дотор үйлсэн их олон дуунууд байна л да. Их зовлон зэтгүүрээс болоотой. Тэр одоо бид нэг нөгөө төвөгчтөнд хилж өгөхгүй урлагийнхын хүмүүс мэдхгүй учраас янз янз ашиглаж байна л да. Одоо энэ хожим үйлсэн юу л да 5 хасах гэдэг нэг товшөөрөө цохлох юм л да. Нэг усны тэр хасгуудаас юу гүйж штэ. Нүдлчтлээ зэрэглэсэн нүдлчт нэг нэгэн дээр одоо мал хулгайлах юм байгаа шүү дээ тий. Тэгээ юуг нь юугаар дүр нь адууг юм авах, азаргын үлдээгээч гэсэн тийм ээ. Хоныг нь авах, хуцыг нь үлдээгээч гэсэн. Тийм утгатай. Тэрийг ингээл товшор цохоод товчоо хүнээр инээл даа. Ингээл яах юм би ингээл тэр чинь бас тэр арт юм дөрмжилж шүү дээ. Тэгэд ямар дуу хаана яаж дуулах хүмүүс юм бодох хэрэгтэй. Түүх юм тийм шүү дээ. Түүхэн дотор маш олон зүйлүүд бий. Дөрөв орд уураа гэдэг их юм маш их эвгүй татлагтай уураа байна. Тэр уураа зөв дөрөв хүн татчих юм. Тэр дутуу хаазгаа. Дөрөв орд уураа ихтэй бол өмнөх үеийн цаавар хилдэг гэсэн хуучин. Одоо дөрөв орд 40 түмэн Монгол тий. Одоо хийрээ хавирч. Ингэ дайсханчаа сайн. Одоо бид нэг дэхээ болсон. Одоо эвтэй найртай сайхан баз зэрэгтэй амьдрияа гэд хэрэгэ татдаг юм уу. Иймэрхүү юм энэ дуу хоорууд бүгд тийм шүү дээ. Тэгэл болгоомжтой байх хэрэг. Юу энэ харах хэрэгтэй. Ядаж нэг хуучин нэг кино уран зохиол сайхны киноны дотор зөвлөх түүхийн зөвлөх хэрэгэд тэн дээр манай нэртэй Ахмад Эрдэмтэд иш насагт орж байгаа хамдын ямгүй гал тий. Иш жамцхой гал сайхан нэр гардаг. Тэднээс зүгээр 30 минутын зөвлөгөө авах хэрэгтэй л дээ. Тэд нар ч зүгээр ирээл өгч чинь бидний одоо манай энэ том том төвчд байж шүү дээ. Манай энэ Өлзий Баатар ба тийм Болд Баатар ах тийм ч Цэвэн Доржийн том том бүх насаараа төвхөө судалч гисэн энэ төвхийг л зөв ойлгуулчих юмсан гэсэн тийм хүслэр үндэстэй хүмүүс байж шүү дээ. Эднэрээ сайхан асууж тэгэл болоо. За нэвтрүүлгийн подкаст юм сүүлчийн асуулт бид химбэ? За миний сэтгэвд яригдсан ойрдууд бол монголчууд юм байна. Яраасаа улс төрийн давцанд нэг жаахан тийм болвол маш тааш ингээл нэг нэг холдож болохгүй. Монголчууд цөөхөл. Маш цөөхөл. Байрлсан газар нутгаасаа болоод өөр өөр. Өөр монголчууд тэр цаан хэрэг уртл тэр хятадтал одоо үзэж шүү дээ тэр чинь. Араа цаашаа тэр монголжин гоо шүү. Орчингууд нь тэр манч санжуттай хил залгаа эднэр түүхий явц. Хөх нүрийг харъя л да. Төвдүүттэй зэрэгцээ суудсан, дотор ороо суудсан. Эднэр соёлын нөлөө орсон байна. Янз бүрийн шалтгаанаас. Яг энтэй айлхан ойрдод бас л тийм. Уугар, буруд, үзбек, тажик, киргиз, казак, хойшлоод орсын тэр бүс нутг. Ойрдод нутгч юмр цаашаа суунаад тэр ижил мөр
явж байна. Ийм бис нутагт огшин тогтгонд бол Монгол хүн Монгол хүнс гардаг юу л байна? Бүгдийг л гаргасан л арт юм. Цагийн эрхэнд ойртод мөгчээ. Барвал мөгч. Таван газар алга болсон байна. Гэхдээ хөөрхий халмигт байгаа хэд 400 жил болсон ч гэсэн төг соёлоо гэж хамгаалаа яваад Шинжааны хэд маш гүн нөхцөлд байна. Явж л хөх нүрэн хэд төр төвдийн нөлөөнөөс Монгол соёлоо хамгаалах гэж үзээд л байна. Монголын ордовч гэсэн энэ баруун Малтад эзэн болоо суудсан. Ингээл Монгол улсынхаа бүхэл интеграцид ороод одоо Монгол дотор хийм тим ихтний энэ сошиал ертөнцийн зарим хүмүүс ингээд өөрийнхөө үзэл бодлыг хүнд одоо ингээд энэ тэнд ийм тийм салгаж ялгаж ингэж ярьдгаа болох хэрэгтэй. Энэ бүр тодруулж хэлье. Одоо ингээд бүх монголчуудыг ингээд нэгэд үзье. Тухайн үгсаатныг манай хандын Нямбуу багш шилжсэн л дээ. Тухайн үгсаат нь хин бэ гэдгийг харахын тулд ямар говь аймгаас үрцсэн харьяа. Одоо дөрөвдүүд байна. 80 хэдэн мянган дөрөвд байна Монгол улсад. Ингээд нэгэд үцгэр 5000 гаруй таргад овог байна. Би таргад овогтой байна. Таргу, таргад, таргуд гэдэг олон нэр нэрлэж чамаг. 5000 шахам тайчууд овог байна. Ерөөс нь халмигт байгаа дөрөвдүүд ингээд тош харахад чонс байна. Хүн амынх нь бараг 60% чонсууд. Тэгээд харнууд, шарнууд их баг гэд явцсан. Яг хөө засаргын нэрээс болоо зуутрах тогтон гэдэг нэр авсан хүмүүсэл нэгд үсгэн бас тийм. Ерөөсөө юм. Үйлдүүдийг харъя. Эрдэнэ бүрийн үйлдүүдийг хар. Шар нууд, хар нууд. Тэг ерөөсөө юм. Нохс. Энэ чинь Монгол овгууд биз дээ. Тэгэхээр ийм л улс төрийн тавцанд л ингээд хаяа хаяа нэг жаахан ингээд улс төрийн өөр орчин байснаас болоод хадлагдчих болохгүй. Бүгд л эзэн бог Чингис хааны харьяат үр хойц. Ийм. Тэгэхээр бид кимбэ гэж бид бүгдээрээ сайхан их түүхээ төлөөд зүтгэж байгаа монголчууд харин тэрийг л бид нэг нэгээ ойлгож өгөх хэрэгтэй. Тэгвэл Чингис хааны хэлсэн үг захаас даалгавар биелэх. Монгол хүн нэг нэгээ дандаа дэмжиж тэтгэхэл сайхан. Харин ч одоо бахархах бардамлах сэтгэлд дүүрэн Ази Европ хот тарцсан олон монголчууд байна гэсэн үг шүү дээ. За баярлаа. Өнөөдрийн зочноор Монгол улсын боловсролын их сургуулийн багш, доктор, профессор Нас Ухаатар багш маань оролцлоо. Өнөөдрийн сэдэв зүүн гарын хаант улсын талаар ярилцлаа. Зүүн гарын хаант улс гэдэг улсын түүх гэдэг бол гайхамшигтай бөгөөд эмгэлтэй түүх юм. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За.